Hey, hey. Би чам татагдсан. За үзчтэй ер нь бол маань нэвтрүүлэг эхэлсэн байгаа. Тэгээ одоо сайхан дундуур нь танилцсан. За ингээд нэвтрүүлэг маань өндөрлж байна. За баярлалаа үзчтэй. Сайхан байна даа. Баярлалаа баярлалаа. Билгэ ямар. Манай Urban Talk-ийг болохоор зэрэг хүмүүс бас машинд айгүй сонсдог, подкаст хэлбэрээр сонсдог учраас бас нөө яг үзэхгүй байгаа хүмүүс нь амар хүмүүс орж байгаа гэдэг нь бас сонирхолтой. Тэгэхээр бид нар Аради маягаар ярих хэрэгтэй юм байна те. Үйлдэлгүй. Заримдаа. За тэгээд маа энэ удаагийн Urban Talk-д байна. Маа Эги ирсэн байна. Тий, зочин хөтлөгч манай Эги. За тэгээд учрал. За бас маа учрлын авахслаах ирсэн байгаа. Тэгээд бас маань оноох ирсэн байна. Ингээ бид хэд өнөөдөр бол ялцах нэ. За сонир сайхан юу байна аа? Юу ч хүрэн оноохт нөгөө гавьд хүчгч бас баяр үү гэдэг тий. Би ч ятаа бас лангар ичим хийж үндэ бас. Яг начир дээр болоод. Яг амдэр дээр ичин штэ бас. Тэгээд та хоёр чинь хоёр дахь орж ийнө нэвтрүүлэг. А тэгээ Urban Talk-д бол. Тэгээ Urban Talk-д орж байгаа гэдэг. Ер нь бол өчтөө болох дээр өмнө нь ажилладаг байна. Өчтөө орж байгаа старт л байна. Түүн нөгөө нэг болохгүй асуудал асуусан гэдэг чинь чи юу асуужлаа? Аа тэгэл нэг тэр үдэл тэгэл. Өнөөдөр заавал энийг одоо ингэ ярих шаардлагатай. Санжаа. Түрүүний тэр хэсэг би орцсон байх л гэж бодоод. Энэ чинь sentimental тийм мелодрам хэвчлэн биш шүү. Я одны юм яг юм зүтэн дунд нь уянгын хөгжмөдөр явж байгаа даа сохсдох гэнэ. Тийм тийм. Аа. Тэмцэл. Тэмцэл гоош. Тийм, сонь сайхан юу байна да? Юу их тээ гэртээ. Оо ажиллаа нөө. Чи юу гэдэг нэр нь? Гэртээ явчихсан шүү дээ. Тэгээ шиг яаж хийцээ шүү дээ. Хайрлаасаа хийцээ. Түсэр ингээл энэ шарай ингээд дарах шиг тий. Шарай ингээд дарах шиг ингээд яваа. Би аль дөрөв? Дөрөв. Би аль очил тэлээд байгаа. Болж болж витнес хийж зогссон уу гэдэг. Мэргэжлийн тамирчин өнгө үлээд байгаа тий. Би өөнь эдний хин залуучтай дуурал витнес явах хэвээр байтал эдний над шиг болгоод баярлаад байгаа. Айн мог. Чин Монгол аниш юм. Айн тий. Тий. Чим яаж яддаг шүү. Бахам намайг тороож өгч болдгүй юм бол бас хүмүүс бүгдийг таргалуулаад өгөөч. Нэг витнесийн нэг аниго байдг ус нэг авга нилийн тарга авга нэг я фитнест одоо яавал торох уу гэсэн морьс явна гэсэн чинь сарын дээрээс морьс то мангар тор зөөр яг хэвээр юм чинь ууш морь уусаар торно гэж байхгүй сте бэ тород дийл гэж хэлдэг юм биш те тордог гэсэн чи байх шиг би чангардаг л би чангар дандаа би чи нэг дөрөн дөр нэгдүгээр тэнцвэрээ олж авна те Тэнцвэр олоод байна уу. Тэгээд байнга суугаад байхгүй хагас босоо. Суучл тийш одоо ML бүх хоёр орны үдлцээд тест аюултай юм байна. Тэгээд надаа дандаа хагас босоо байл. Тэнцвэр бол байнга чанга юм шүү дээ. Байнга нөгөө нэг хагас суугаад байдалтай ингээд яваад ин гэхэр чинь тэгээд би чангаа шүү. Тэгээд энэ зөвшөөрлөө залууч чинь нөгөө гоё юм турхаа те. Манай ээги чинь жинк хөдөөсөн шүү дээ. Тийм хөдөөлсөн л дээ. 8 дугаар. Тэгээд тэр үуч угаасаа тэгтэл турхаа л байсан л дээ. Турхаа борц шиг, бургас шиг л байсан шүү. Чи одоо ингэ нэр хийдэг юм би. 120 л болсон мөлий. Хөөх энэ өндөр үс шингээх юм те. 120 бол би ята багасан том. А? Болчих. Болчих юм аа. Тэр үед л өөх байхгүй ээ. Эдгээр ч болчих. Та яг үед л бас амар өндөрт ордог байсан шүү дээ. Өндөртөө л ордог байсан. Үгүй энэ хөсөл одоо ч чи шин метр хэдэн? Метр 84. Оо одоо ч өндөр үст дээ. Ер нь бол өндөр юм шүү дээ. Оо өндөр надаас. Үгүй бид нар ингэ очрол бид нар ингэ очрлын 10 жилийн ангийн хүмүүстэй бид нар ингэ юм яриа байжсэн чинь. Та нэг яагаад юм бэ нэг ангид нь орж ирсэн юм уу тэгсэн чинь тэгээд аймар том хөө ороод ирсэн гэдэг. Тэр үед тэгж харагдсан юм шиг байна. Харин тэ. Та санаж байна уу? Би нөгөө нэг ангийнхаа хүүхдийг зодсон чи аав нэрэд намайг зодчихдаг байхгүй юу? Гэхдээ би 6 дугаар анги байсан шүү дээ. 6 дугаар ангийн хүүхдийг зодчлаа гэдэг. Одоо зодно гэдэг чи аймар үст дээ. Намайг бүр аймар зодсон байхгүй юу? Ой тэнэг гараа чи үзэж байгаа үү? Тэ. Праймер зотсон. Эвгүй гараа шүү чи. За. Би чи минь уруулын доор ойдл тавилаад бүр. Хүн тийм бүр аймар зотсон. Тэгээ манай ангийнханд намайг жишээ болгож зотж байгаа байхгүй. За. Энэ нөхрийг ингэчлээ гэе. Намайг ингэ шилүү үзэнээс ингэ барьцсан. Дараагийнхын таа нар шүү гэ. Тэ манай ээж ирээд. Үгүй хүүхдээ алаа ичлээ гэсэн чи ээжийг тоохгүй юм чи. Зайлч юм. Тэхэр н аавар ярьчихгүй юу? Гэсч аа та анд явахгүй ч юм яасан.
нэг юм буга аваад очихгүй байсан. Десант хувцастаа ороод ирсэн. Тэгээд одоо яг миний насан дээр л ирсэн юм да тий баг 30 идтэй. Тэгээд одоо ингэж суугаагүй өшөө том байгаа шүү дэрч. Тэгээд ороод ирсэн чинь нөгөө очив ингээд суудсан. Манай ангийнхны дунд бүр нөгөө нэг бүр юм домог болж байгаа байхгүй. Танаа авч юм том кинг конг шиг ингэж хаалгаар ингэж орж ирэнгүүтээ. Чи яг хүүхд зод тий 6 дугаар хүүхд зодгоод өнгөө өшө би чамаг зодвол одоо өнгөө өйдтэй гэсэн үг. Тимээ чигсээ. Хаа бодом хүүхд ажиж булгаад ирсэн биз дээ. Чи 6 дугаар хүүхд зодгоор өнгөө заяа. Би чамаа зодвол өнгөө би чамаа зодохгүй заяа гэсэн чи. Тимээ чигсээ. 6 дугаар хүүхд зодно гэж чадвал бас л. Сонь ойлголт үзтээ. Одоо ингээд явж 6 дугаар хүүхд би заадалцсан шүү дээ. Үз тарж ийж үз тарж ийж гэсэн бас эвгүй юм бид энэ чинь. Энэ гудамж нэг 100 дугаар гөрөө биш нэг хороолд явж байхгүй юу? Хүүтэйгээ явж ирсэн. Эхнэртэйгээ ингээд нэг юм сүулдэ. Тэгтээ 10 жилийн өмн манай хүүч нэг 6 7 настай байсан гэж бас 10 жил өмнөхгүй. Ингээд нүдний шил энэ чинь хийчихсэнхгүй юу? Нэг манай хөө нэг ганц нүдний шил авцсан нэг какрхцсан ясны хороолын нэг дэлгүүр айгүй хүнтэй сүлждэг орж гардаг яг үүд нь орж гардаг дэлгүүрийн дэргүүр ингээд орсон жил манай хөө аваа шид алга болчлаа гэж тэгсэн байхгүй юу? Яс гэсэн чи энэ ах сая авсан гэж тэгсэн чи нэг 10 дугаар ангийн байрын нэг залуу авчихгүй. Тэгээ хороолыг чи урдурч 100 амар хүн явдаг юм чинь. Тэгэл хүн хүчтэй шил аваад өгсөн чи агаа би яасан бэ гэж хэвтээд нүгөөд доошогоо. Битэн хүмүүс намаа тойрч би авсан чи ёстой хүүхд зодчихож байгаа. Ёстой зодчихож. Ана чи болоё шүү дээ чи жүжигч юм ямар ийм жоохон хүүхдийг бид зодсон. Нэг ийм зодуурын тооцтой зогсчихсан. Энд булаг ажирахгүй юу? Чи хүн зодчих юм шиг харагдаад байгаа юм биш. Бид нар өмнөх дугаар дээр нэг ийм олонний танил хүмүүс дээр давтуулсан содөг байсан гэж ярьж байсан аахгүй. Та бол одоо бүр яг одоо нэг тэр үед бол оо мега стаар байсан гэх юм уу тий? Бүр ингээд хүмүүс танихгүй хүн байдаггүй байлаа шүү дээ тий. Тэр үед тэгээд автобус мотобуснд бас ингээд суугаад явангууд гоё байдаг байсан уу? Гүүг энэ хараа одоо манайхын гэн ингээд идэг юм зэрэг. Тэр бол ингээд тийм үедээ дарахаар тэр үед ингээд нэгдэс боо нөгөө ах гэл яг тэгж боддог ус. Энэ автобус ч юм шүү дээ нийтэл хэрэгцээ байхгүй да. Ерөөсөл төнгөөтэй зарим нэг уусууд гэл автобус сууснаа тэрийг гайхаж юм зург мургаар аваал те. Автобуснд явж чи. Хоо яа автобуснд явж чи сонирн байна өндөр гэж байгаа юм шиг тийм. Яам айгу тэнийг үздэй тэр чи одоо автобуснд явж байгаа өөрийгөө харуулна гэдэг те. Аа амар машин дотор суудсан бол хүн бас ойлгоно. Тэгээ автобусны нийт хэрэгс бүгд суух ёстой шүү дээ. Том жижиггүй бүгд л хэрэгцээгээр суух ёстой юм газар суучаал ингэ. Чичг аваа тэрийг яа хай. Яа би тэрийг ёстой шүү дээ. Гадаа явж байгаа. Гадаад дээр тийм шүү тий. Тий тэр бол болохгүй. А яг би зүгээр автобусанд бол одоо бол автобусанд бол нэг юу гэсэн үг яриад байгаа. Юу гүр. Гүр идэв шүү дээ. Бид нар яг өмнө сэдвүүд дээр ярьсан байхгүй. Гүр идэв байсан гээд анзаа авах. Бас нэг жижиг юм болчих хүн мэддик болсон хойно. Гүрийж исэн гинэ. А юу хилээд өгөхгүй юу? А. Тийм үе байдаг байсан уу? Оо, байлгүй байга. Би гүрийсэн шүү дээ. Би бол нэг гүрийсэн. Гүрийг бол гарна шүү дээ. Тийм. Яа ч нэг карт нь авахгүй юм чи. 500 төгрөг хийх гэдгсэн чи. Гүү карт авахгүй бол хөдөлгөөд чи буу оруулаа ороо гэдэг. За өө ин таньд хүн байна мөнгө аваад ингээдсэн гэсэн чи. Чи буу гэдэг. Наад чи ингээд буулгах шиг байхгүй. Тэгсэн чи яг би ингээд буухтаа ингээд яасан чи хүмүүсийг амар хавж авахгүй гэсэн чи. Гайны юм шиг яг тэр нөгөө нэг бүхэн өргөний урд автобусны буудлын дээр тэнд нь яг нөгөө дархан инжигсэн миний гэж зург авах. Би яг тэрнийхээ тэнд халтраад ингээ унтсан заяа. Тэгээ тэр үчиг ингээ маск таасгүй авахгүй шээ. Ингээ унтсан тэг өвлөө ингээ арчаад ингээ ялж. Яг хажууд байсан шээ. Надруу нэг хараа. Зург руу нэг хараа. Надруу нэг хараа. Зург руу нэг хараа. Үгүй яг тэр бүхэн өргөний хажууд тийм энэ гэхгүй. Йоо би нэг офицерт нэгсэг амьдэрдэг гэсэн. Хаалт байсан шээ нэг юм үнэлэхтэй цол нава ойтон байх үед л хэлсэн. Цоолж гэлсэн. Нөгөө өөртөө билет аваад цоолдог. Тий. Гинт шалгалт ирдэг байхгүй нэг бүрэнхий цоолцсон. Цоолог бол ингээд нэг өөр машин автобус ирээд ачаад аваад байдаг гэсэн байхгүй. Ачаад хаашааж авчих юм гэсэн. Тий шүү дээ. Би самжина. Би бас хайлт самж. Эмээ та. Арай талын хөнгөрд ачааддаг байсан. Би самдив. Цоолдог байсан. Бид нар сургуульд орох байсан. Төнгөд эмээ автобусын сонгууд нөгөө нэг шалгалт гинтийн шалгалт орж ирдэг байсан шүү дээ. Тэгээд ачаад аваад авчихдаг гэсэн шүү дээ. Тэр чи кондуктор гоо нөгөө нэг юм багцаар нь хүлээд авчаад. Тэгээд ингээд нөгөө ингээд нэг юм цаалд шаблонтой тийм тэрнгүүр ингээд дараал цаол л явдаг. Хүмүүс их хувсраараа өөртөө ингээд нэг юм плед цаол мал заавал кондукторгүй явж нэг үзчихсэн л орлог юм шиг. Тэрэн дээр нэг мега үлцгийг ангийн юм талигч. Мега ингээд буруу атсан юм. Ингээд нүд нь үлдэх нүд нь гүлдэгэд ингээд яг үнэлэхтэй. Яг энэ хүн цоолаагүй шинж тийг үнэлэхгүй нэг плед гүн дидэд байгаа хөхгүй. Би өөрөө сэлэдэг байхгүй ингээдсэн. Тэгсэрний мега цааш яарцсан юм. За бичгээр энэ шалгуулчих. Ага би одоо
тэг сандарсан юу хүн танд дүмж там хараад гэр аа одоо золлоод тэгсэн ингээл нам ааш уу юм чи одоо гэснэ гин зүрхэн савлаад ёо би буула юу айчлаг буусан би өөр ер нь би бас айгаад тэр хоёул буусан нэг айлах чи өөр тэрэндээ айгаад жоохон багч нь нугасаал нөгөө нэг жоохон жоохон дээр оюутан болцсон багш сурвал сурж ийш тэгэд нөгөө 45 хилээд гэж байдаг байлээ Амт юу хэлээд чинь 45 дөргөөр худалдаж авдаг юм нөгөө байнгын билээд аа авсан том аа авсагтэй. Тэ тэрний мөн олныг хийсэн би. Тэгээд дампуурсан шүү дээ. Автобус бас тэгээд дампуур байна. Би эргээ кондуктор тавсан дампуурсан. Нэг нь би юм байна. Би нэг таксинд бултаад Таксид бултаад аа. Оюутан багсан. Мөрсөн. Такси мөрөөд оюутан байсан. Одоо манай эхнэрийг хороод яда балгаал юм ярина. Манай эхнэрийг хороод авахгүй нэгдүгээр ороод. Нэг жоохон пяа уутсаа өнөлтүүлсэн юм тэгэл. Пүлээд багхгүй, мөнгө багхгүй юм чинь оюутан. Тэгээ найз нөгөө найзтайгаа цуг яа хойлоод ах. Манай найз ахныд очиг ал. Явлаа. Чи хаасан циркэн тэндээ суулж байгаа байхгүй. Тэгэл явж яснаа л би гинт нөгөө намайг хилээт мөнгөтэй л гэж бодож байгаа юм чинь тэгэл юм ярьж яснаад би гинт гин зодоо яриад эхлэх манаа наас гахацсан гэд шүн жоо шүн эс баггүй орой 100 чи яст яасан гэж байгаа ч хүнтэй зодолж байгаа чи яагаад миний урд руу ордог юм байх би чимэр манаа наас гахана бас ингэж яриад байгаа ч ардна гах эрүүл эрүүл тэгэл ингэж яриад яваал яг цам гарын энэ зогсоол за тэд гарлаа хөлгөр гэдэг юм уу таксинь ч одоо ч гэсэн баггүй таксинь манаа наас гахаж буужаа Чамаа мо юм хогийн юмар би төдүүлэхгүй аа гал найзгаа их буулцсан сугтараа гэж манай нэс учрыг жолоог өрөөсөө тий бас нэг кино драмын нэгдүгээр ангид очсон тэрийн хэрэгтэй оо биш тийм би арай төсөөгөө 2 дугаар хүсч илүү байсан суйс واخгүй тэр цоц бич нөгөө хатминда нөгөө баян гоцсоор байгаа шүний гоцсоор байгаа нөгөө хаан ийм хашлаг маш бүгд мэддэг юм чинь баримжаахаар бисрээ яваадсан багт одоо ойтом бас хүнтэй суудсан байсан шүү дээ суугаагүй оо биш тэр чинь би дөрөв дүүстэй юм байна оо төгссөн юм байна их нэгтэй гэрч төгссөн юм байна их тэгэл ингээд цугцсан чинь л манаа най цараас гүйж ирсэн гэд яц. Тэ чи нэг байрнуудыг гашлах мэдхгүй юм чи төмөр нь нөгөө юуны ажиллах мэдхгүй шүү дээ нөгөө юу өвснээ ажиллах мэдхгүй бич мэдлий баримжаагаар үсрээд яваа. Аа гэ пенагаа хийдэл онцсон. Нэг давхрын цонхны нөгөө гэрлэнд тоос манараалт. Одоо манаа нэг ийм том соригдсон шүү дээ. Тэрийг харах болгон та намаа. Яа. Юу болж байгаа? Өтөс хөрөөлт суцсан шиг автобус нь таксинь тэгэл Санта гинт гэн бодоол ингээл. Та хоёрын бүр яг залуу 20 дэх үеч одоо 80 дон байна нэстэ. Тэгэ штэ. Тэ? 80 дон байна тэ? Тэ 80 90 90 90 оны их. 80 оны их баг. 80 оны сүүл 90 оны. Тэ тэр үед чинь сураг сонсохны жигкэн энт энтгийн атманууд зүгээрээ болохгүй штэ. Аа. Гэхдээ тэр чинь бол тэр ер нь 90 дон гарснаар тийм атман матман гэж юм байха байсан ш. Тэрнээс өмнө ер нь 80 дон 70 оны сүүл 80 оны их тэр аваар тийм атман матман гэж байсан. Одоо ингээд бидний тэр циркийн тэр нөгөө байрны чинь дээр явж 2 аагийнхан маагийнхан ингээд тэгэл тийш урагшаа явахаар 120 220 ингээд манай дээш чинь 40 50 мянга тэгээд хорон доо 2 багч ш. Тэгэл энэ шинж мангар 23 дугаар байрныхан ингээд 50 мянга 20 мянга гэж байж мангар цухагийн байрныхан ингээд ийшгээ ингээд өгч сөөнг их 50 жаана тээ тийм биш байлц юм уу эднэр мэд а бис ойлгоогүй юугаар ялгч юм уу ялгч 23 их ингээд байлдад ялгада ялгадаг уу олон байлданд орсон юм уу бүү мэд би эдэн бисаа о чулуугаар байлж чулуугаар байлж чулуугаар байлж чулуугаар байлдаг уу чи тэр чинь гэж штэ нэг хэсэг нэгэ байлж ангуул араар нь хэсэг нь бүсэлж бүсэлж одоогийн байлдаад гэнэ шиг юм болно штэ байлдааны таактик юм тэгээ олзолж аавна оргч яа олзолж авчдаг байхгүй олзолж аваад подизонд оруулж байгаа хөтлөн зодоод өмд мөмд нь ураад дээрмдээд яа юунаас ол зодолт ёо одоо санахгүй гэж штэ юунаас чулуугаар байлж өөр газар амьдарч байгаа замын наан санаас олзлогдох гэдэг айгу муухай те би бол тэгж олзлогдох байдгүй штэ урамгч болох амир муухай үе урамгч болох оо би ч барьник урамгч болсон штэ нэгдүгээр сургуулийн урдлын байр дэв штэ нэгдүгээр сургуулийн урдлын байр тэрний энэ нэг дөрөвдүг шар байр гэж байдаг байхгүй залгадаг штэ ордны оо би хэсэг урамгч амьдарч байсан
Тэр яасан тэр байлж байгаа хэсэг мартчихдаг юм шиг байгаа. Тэр нөгөө нэгдүгээр сүрэлд уртын дөрөвдүгээрэр шүү дээ. Ингээд хүндлэн нэг шар байшингууд байдаг шүү дээ. Ингээд дөрөвдүгээрэр энэ яг драма театрын хажууд нэг юм алаг байр байдаг шүү дээ. 33 дугаар байр байхгүй юу? Тэг. Энд чи яага тийм сай дарамтлах байдаг гэсэн юм яа. Яагаад ч гэдэг гэсэн мэдэхгүй. Тусгаал байр байсан шүү. Ингээд нэг хоёр байр. Манай хоёр хоорондоо байлдаг байсан байхгүй юу? Тий. Замын наан цанаас. Тий. Тэгээд энд манай нэг 10 жилийн хүү байсан байхгүй юу? Тэрнтэй уулзаа буугаалаас уучлаа гинт дайгэлчдэг. Тэдний байрныг та манай байрныг гинт дайгэлчдэг байхгүй юу? Би ч нөгөө нэг өөр гэд талар зугтаж чаддаг уу? Бүр тэгсэн чи урагчаа чи юу ийм суудаж байгаа юм бэ гэд би ч нэг цар гар урагчаар дуудуулаад гэрте орхоосоо ичээд гадаа гаргаасаа ичээд урагчаараа дуудуул. Тэгэл манай байрныг ч тэдний байрнал байлдаад байгаа юм. Би ч айлдгийн араас нь гусалтай байж 33 дуур байрныг гэдэг. Нэг тархи хагалуулсан би. Манайхан ч одоо ингэж байгаа штэ. 25 дуур байр. Тэгээ энд нь холбооны яамны 20 айлын сангийн яамны 20 айл, холбооны 20 айл, холбооны 2 дугаар 20 айл гэж байж байгаа штэ. Тэгэл энэ талд нь автобус хаадсан юм байр гэвэж. Энэ хоёрын хооронд л тамилт. Тэгээ хооронд дан дан чулуур байл. Би өөнийхөө тархи тоо хагац хоо айдчих юм. Тэгээ болгор дисэнгүү ингэж мэнгийш. Чулуур байж түр завсралдаг байхгүй юу? Яа тийм зарим нэг нь ээж аав нэрчдэг юм яа түр завсралсан байхгүй юу? Манайх 4 дугаар чинь 33 дугаар бас ингэж ингэж ийшээж байлд нь ийшээж байлд нь үнэрсаар байддаг гэсэн юм шиг. Байлжсэн нь түр завсралчихгүй юу? Тэгэн гал чулуу хараа л амсгаад жисэн чинь нэг юм хоёр ах суулжсэн байхгүй юу? Тэр хоёр их намайг гошруулсан юм байна лээ л дээ. Ярьж исэн чи түр завсраалаа л байсан чи. Энэ хамгийн сэргэлгийн шиг байна. Тэхэл хоёр ярихгүй. Нэг болгараас над руу харсан ярьж исэн. Хоорны ирмсэн баг тэр хоёр. Тэгэл даа ихсэн чи би нэг намайг сэргэлгийн хэлсэн чинь. Дараа тэр дунд нь их төрүүлт нь ороод та буцаа гэсэн. Болж үз. Буцсан ч болоо харуулмаа. Гэт оо тэгэл нөгөө энэ хамгийн сэргэлгийн энэ юм байна. Энэ одоо хамгийн түрүүнд дайрах баха гэж. Намаг цаагаал ярилтэр нь үнэн нар олцсон явж гисэн. Цоглуулж авсан. Яг тэр үед нөө жилтдэг байсан уу? Жилтж тоглоддог байсан уу? Тэр байгаагүй тэр. Тэд чи бидрэх зэрэг байсан. Бидний үед нөө цүнхээр дадталдаг байла. Чурка гэдэг шиг нөө түгжээтэй нэг юм орс цүнх. Савхин цүнх. Офицер цүнх чинь тансагт тэргээр байлдахгүй шүү дээ. Хайрын юм болно тэр чинь. Нөргийн дотоод үйлдвэрийн нэг юм одоо юм савхин юм цүнх гэдэг багхгүй. Тэр чинь ингээд дүүр номтойч дотор нь хатуу хавцтай авсан номын бамбис юм. Тэнийгээр чинь би нэг дарваатанд тарих мөрийг нь өдөлчихсэн. Би тэр одоо энэ джинсний түүхийг сонсомоор байдیں۔ Джинсний түүхийг. Джинс зогсдог энэ тэр гэж домог байлаасан. Джинс аваарайсан. Өөрөө джинс чинь сүүлэх таа. Бидрээс бид тэр чинь 90-ад оных үстэй. Нөгөө пирамид джинс, чанамал джинс, нөгөө юм араб нөгөө нэг шотоо оролт моролч юм. Сүмүүлийн гоё аахгүй. Бидний үед чинь болохоор джинс ховор байсан да. Бидний ах нар мах нар үед бол. Тэгээ бид нар ч бараг тэр үеийг дамжаагүй нэг юм. Дунд банана өмөд гэж нэг модон орчихсон те. Дээгүүр өргөн энэнгээр ангид бараг өмнө хөл орохооргүй шуул нэг юм байр. Сони өмөд өмсдөг. Тэгээ нөгөө нэг жатад шахаа өмсөн. Ямата шаха маха тэрэг нэг тийм нэг ултай шаха маха үзгээс алдчихж байгаа юм л тийм л гоё байсан биз дээ. Тэгээд тэр нөгөө нэг дээр үуч нөгөө нэг газар чирсэн ийм өргөн. Одоо нөгөө багажи гэдэг кино байдаг шүү дээ. Тэн дээр чон нэг юм өмд юм биш. Гуяараа хаста дачуу хүн гэж чихтэй хэн. Тэгээд энэнгээр юм. Тэ тарпис юм. Тийм бэл юм өмс төв. Тэ мод байс. Тэр нэг шарааж ирэв. Нөгөө нэг бидрийг нөгөө нэг барин өмд өмд өмслөө гэж нөгөө ах нар нэг Facebook төр шалшин байдаг шүү дээ. Хүүхэн шиг одооний юмнууд өмс зүүж байгаа нь барин өмд өмсөл гэсэн чинь тэр нэг дээр үе гурван ахын зураг гараад ирдэг шүү дээ. Аа нахтыг өмсөв байсан та. Өмнөх баг. Бүүр. Тэр 70-аад оных баг. Тийм. Юу болдноор өстой юм бэ? Гүү. А бид нар үед ястаа ингэ тайруулдаг байсан. Ингээ тачирхан нэх ургуулдаг байсан санагдаад байна тий. Тийм барин өмд барин доогоор тарпи зүмсдэг байсан уу? Одоо митггүй цаанаас нь нэгдэг байсан юм уу мэд. Тийм энд гоёын бүр аймаг бэрцтэй. Тийм юм биш. Бид нар илтгэсэн шаран жилдээ. Тийм үчир нөгөө цэргээс эхэлсэн шүү дээ. Цэргийн гоёо. Нөгөө бид нар чинь юм торт малгай өмсдөг. Томдсон малгай, өвлийн малгай гэж ингэ угалж өмснө. Тэгээ дээр нь нөгөө бүчийн ингэ зангилаад ингэ амар олон цацаг мацаг гараад. Тэгээ цэрг гангараг цэрг хүн л ойлгоно. Тэгээ нөгөө нэг юм бараг нүдэнд алд орсон юм угалцсан юм алга өмснө. Тэгээ дээр нь нөгөө хоёр чихэн зөөрдөг сибир малгай. Тэгээ өмд нь одоо нөгөө
хипхоп одын өмсдөг өмч юм доор салтаатай хэдэн ардмаар томцсон өмд өмсөн. Аа тийм байсан. Тийм байсан шүү дээ. Гоё. Амар гоё баах юм. Ваа тийм бай. Тэгэхээр чи дээр үйн зэргүүд чинь болохоор зэрэг юм дачуух юм өмсөд бо юм зузаа нэг хилгэвчээр уул тавиад тийм өмсдөг 70-аад оны зэргүүд мөн. Манай ээж шүү дээ. Ингээл 10 жилийн өмнө ахгүй юу? 10 жилийн өмнө би найз нартайгаа нэг авраг тас явахгүй юу? 10 тусаас нь манай ээж 10 тусны гадаа нэг эрэг дээр бие шарддаг штэ. Тэгсэн манай ээж ингээд юм амар модны амар өнгө бүхий заяа өнгө олсон бүх юм одоо купальник та байж байхгүй. Тэгсэн манай найз нь харж пүүх ямар гоё сонин купальник вэ гэж ярьжсэн байхгүй. Одоо дээр үе нэг тийм тэр би за та нар наатхан харж байгаараа тогтоогоо даваараа заяа би хотод очиж та нарт нэг үзүүл нэг үзүүлсэн чинь л тэр зөргөө ээжд тэр найз нартаа үзүүлчих. Хүүш ээж чинь шүү дээ. Хүүш нөгөө купальник байна шүү дээ. За тэр явах тэр доор нөгөө хүүхдгийг харддаг гэсэн. Хин гэс би 3 настай сууж байсан гэдэг. Тэгэхэд би 45 6 болсон. Тэгэхээр манай 40 хэдэн ч хадгалсан. Одоо тэр амар модны. За одоо ийм юм ярьж ихэс нэг бид нар бас нэг юм сэдвтэй өнө төр ярилцсан гэж бодоод ийм юм авчирсан байна. За энийг бол одоо би бол мэдээ. Наач нөгөө нэг сэрэлт кинон дээр нөгөө нэг гардаг ус цай тий. Энд гэхдээ бүр нөгөө нэг энэ шилчнийг ингээд шарлаад удаад ирэхээр бүр нэг ингээд бүр нэг юм дээр үеийн музей татгалахаар юмнууд сайлт гэж. Энийг би бол мэд хөслөө юм мэдэх бах тий. Миний үе чи нөгөө нэг хэрэглэн иш брэндэж штэ. Тэгээ наад чин нөгөө яг атга матга аваад бид нар дарилдаг ус ингээд юм буцлагдаг юм төмөр цаванд хийгээд буцлагдаг ээч юм л одоо сайн мэдэн шүү. Тэгээд нөгөө тачинал нэг сонин үнэртэй. Дээр нэг хөвөн доор нэг зурчих жоо. Доор нэг зузаан хөвөн маарал тавьж байгаа. Ярд юм бэлээ. Дээр Now where are you? Тимээ би өгшөө. Тэгээд ингээд буцлагдаг зүүн чит нэг юм тийм. Тэгээд 90 дондлын чинь тариуч нь гарсан бидтэй энэ чинь. Энэ шүү. Одооний нэг хэрэглэний шприц шүү. Тэр үед нэг хэрэглэн шприцгээс лавл Монголд байгааг дэлхийд байсан юм уу? Бүгд бүгдийн тэгдэг ус юм уу? Бүгд шүү дээ. Одооний нөгөө хүмүүс чинь бие бол гэж боддоггүй нөгөө янз бүр арах марах тусаал ингээд вирус эн чинь энэ л бах. Ялангуяа гепатит. Үгүй энэ чинь шүү дээ. Айдар явна хүй. Тийм шүү дээ. Ганцхан манад байхгүй шүү дээ. Манайх бол ээж хоёр хоёул эмч байхгүй юу? Ийм юм дээ. Хэрэглэх юм уу тийм? А? Солиол ингээд. Оцороо хэрэглэнэ. Оо бэцэ цааш бүгд одоо орцороо. Одоо манай орцны хүр асуу бүгд бэцэ дээ. Манай таван ууш манайх таван дахур байшин заяо. Давхардаг уруу айл 15 байл бэцэ. Нэг айл 4 байна гэж бодот хэдөө 15 өрч 4 хэдөө тоонд их муу ядчих юм. 40 60 60 хүн бэцэ. Нэг дундаа нэг шиврээ. Дундаа нэг шиврээ ч дээ энэ хараа. Ууш манай шиврээ сайн аа гэхэр оо нөх хэнийг авсан гэд. Сарын өмнө авсан гэж. Тэр үед тийм нааста хатгаад нөгөө зүүч нэг мохцогддог гэдэг. Буцлагчингууд энэ халдвар нь арилцдаг гэдэг л ойлголттой байсан баггүй. Зүүн мөн мохно юм зүтэй. Үзүүл нь үү. Тэ. Хууран дээр. Одоо тэрийг бол бид хууран дээр ингээ үзүүлдэг баггүй. Тийм байсан. Тэ энэ тийм нөгөө одоо нарийн бүдүүн зүү ингээл туснаа шүү дээ. Гүү таарлцнаар гусна. Унстаа мэрий. Шууд нүгөрээ. Өөрийнх нь байхгүй. Суудлын чинь зүгээр. Хүнээ, анаа гөр энийг аваарчих. Өөрийнх нь нүгөрээ л гэдэг чинь. Татад яваа шүү дээ энэ чинь. Тэгээ шүү дээ нөгөө энэ чинь нөгөө зүү чинь нөгөө нэг юм энэ чинь амсартаа шүү дээ нэг жижиг амсартаа нэг юм урд нарийнхан. Тэгээ энэ ер нь ингэчдэг байхгүй юу? Ингэчдэг байхгүй юу? Одоо энэ зүү чинь тэгшүү ер нь ингэчдэг байхгүй юу? Тий. Тэгвэл чинь эрэлж яагаад тэгэл ингэж яддаг шүү дээ. Авахта ингэж явна шүү дээ. Тэр нь царай юу вэ? Гэхдээ ер нь бол ер нь бол тийм хүн маягтай. Ингээд давтаа шагаад. Энэ байраарэ. Орцондоо нэг байна. Ер нь бол үнэ. Тэр нөгөө нэг юм сөрцөн мөрцөний ингээд ёстой ингэж тэгшилж ингэж юун дээр хайрган дээр хуураад ингэж байгаа л буцлагаал тэгэл хэрэгэлдэг. Яг тийм л байсан. Юм ховорч цаг байсан тийм. Бэцгийн вирусны юм ойлголт байсан юм уу? Байхгүй юм байна. Ха? Байгагүй. Тэр үедээ л менингитэд ингээд янз бүр юм юу байсан юм. Тэгээ ерөөсөө энэ л юм биш үү? Бүх өвчнэг инүүгээр тамина. Бүх өвчнэг инүүгээр. Ийм л л агшин шүү. Яа, за. Next. Энийг би мэднэ. Би бас мэднэ. Плэтинг үстэй. Аа, энийг л мэднэ. Гэтэ энэ ч тогон зал, тогон залхаан тийм. Маа нар урдаа ална. Эн дээр чинь нөгөө мөнгөний өвчин шүү.
Манай аавгач чи энэ дээр суудаг. Энэ дээр яасан? Суудсан. Яа. 3 нас 2 аа өнгөрчлөөс хойг манай хамгийн бага юм ихтэй дүү. Эе бид нар яг нөгөө цуслан дээр тоглоал бүгд тэрэ болж гэнэ л даа. Нөгөө пилэт их нэр гамбир аарай. Тэр үчи нөгөө нэг гамбир аарж л иддэг байлаа шүү бид нар. Аа вэж байхгүй аа гамбир аарай. Бөөс болчоо. Тэгээ нөгөө салгачгууд энэ чинь нөгөө утас нь харлаал ингээл мэддэхгүй мэддэхгүй болчихсон. Тэр үүн чинь тоосх нь хаалаар амар болчихсон. Бөдөө маань гадаанаас тоглож орж жоох юм тоглолцсон тийм бацгаа явж ирсэн очоо дээрээ суугаа. Наалтаа. Кашара тахт нэгдэд учрыг олохгүй. Тэгээ тоглоо хөлс баасныгаа очно эдэн дүү нэрт гангицсан байж байна. Орилоо тахт тоохгүй. Кишиг суулгаж аа. Энд чи мечтаг дараас энэ дараа юу? Аа тийш. Нөгөө дөрөв 2 юутай нэг юунд 2 юутай. Одоо ч байгаа шээ. Юу гэвэл маань нэг гэрт чи нэг юм гарын дүүтэй нэг хүн байдаг шүү дээ. Баян ингээл юм хайж идэг. Манай өвөө бас яг бүх юм өөрөө хийдэг хүн байсан. Тэгээ ийм пилетик манай өөрөө хийжсэн байхгүй. Тэгээ ашигладаг байсан. Тэгээ би энийг бол амар сайн санд. Тэгээ энэс гадна бас нөө түүцнүүдэд оронгууд нэг юм юуны юунд биш. Барааны шилэн дотор ингээ юу шийтсэн байдаг үст тэ. Тэгээ тэр нэг ингээ буцтаад байж байгаа. Дүрдэг билетик, дүрдэг билетик. Яа манай нөгөө их нэг хийсэн нэг юу байдж та. Ангаа байдж нөө. Баяр магна чихэл үлдэг. Эрдэн цаа чихэл үлдэг. Байна уу гэ. Яг тэр билетик нэг чинь шээ. Дүрдэг билетик байсан. За энэ замын харин. Би бол мэдсэн. Холсон. Тийм би бол мэдсэн. Нэг ээжж ажилтдаг байжилтдаг гэл. Би бол нэг модны богч нэг л юм ажилтдаг ус жоохон. Модны богч ажилтдаг ус. Энийг ч арай. Модны богч гэж дээ. Тэ чинь юу давирхаа үстэй. Тэрийг юу богч нэр. Айгу амар хам. Тэн замын хараа юу ажилтдаг ус ажилтдаг ус. Энийг ажилт. Гү мэдхгүй тэгээд яа ажиллаа. Шүд нь ингээд ногоон болчихсон октод. Тэг явж лээ дүүс. Тэ ажиллаж байгаа харагдсан чухлаа байгаа юм ба штэ те. Гү мэдхгүй тэр нэг юм яа тийм. Ер нь бол төрөний нөгөө яг чиприт шиг тийм зам байж нэг нэг анги дээр ингээд нго гадаадаас аав ээж нэр бох авчран штэ бох авчран нэг нь ажиллаж байгаад нада ингээд хоовоогаад ингээд амнасаа дамжуулаа аа бурхан минь аймаар одоодох нь тэгэл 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 тэрн дотор ингээд нго юу байна харанда будгийн харанда штэ өнгөтэй болгоо штэ тэгэж будгийн харандааны будаг хугалж авчгаад цог ингээд жийчсэн тэгэ нэг нь улаан нэг нь ногоо нэг нь шар ингээд будаг үнэртэй уусны тагийг байна штэ жижлаад ахаар бохолт. Нэг адиклон гэдэг нэг тэр дээр үйд нэг юм. Саша маша. Саша энэ тэр өнөртөө. Тэрний шин Москва энэ тэр гэдэг юм орс өнөртөө болсон. Тэрний дотор тал юм ирзэн гэдэг аахгүй юм зөөлөгч. Тэрийг нь жижлдэг. Энийг ажиллахад бол сүулдэ жоохон ядардгийн. Одоо ингээд бохийг бол чөлөөтэй ажиллаад байгаа л да. Ингээ яг сүулдэ юм фитнес болдог аахгүй. Нүүрний бизнес. Одоо би ингээд харган байгаа чи яг тэрнийх шүү дээ. Энийг баггүй. Тэгээ нэг нэг бох гаснаас хойш нөгөө миний булчингууд нөгөө нэг тамирчныг амардаг шүү дээ. Нэг тэтгэвч гараад яг тэр шиг миний булчингууд амардсан баг. Ингээд энийг баггүй. Стан насаа. Инксэрэгэд буу ориг бох гал чирээ тэрнээс хойш булчин таймшраад нэг. Бурхангаа дотооноо залждаг гэсэн чинь. Зажлаа шүү дээ. Нэг тухайд л нөгөө. Ой, гашлангууд нь шүү дээ. Хөт усанд тийчдгийг. Тэ хөт усмусанд хийгээд ингэчих юм бол хэсэгтэй гашлахан жоохон ингээд барина. Амжи. Тэгэр амжиж ажиллах. Амжиж ажиллана шүү дээ. Тэгэл өөр хүнд өгөөл. Өөр хүнд өгнө. Гөөл өгнө шүү дээ тэр чинь. Тийм л бай. Тэр юм ховрох гэдэг бол тэ. Бид нэгтээ бүр жоохон бахтаад тэтгэл хийсэн тэ. За арайч бохбох үгүй үгүй. Бүр жоохон бахад шүү дээ. Амжилт бас арай хэцүүсэлт болж байна. Тэгэл гадаад мадаадаас орсоо гадаад чийж дээ. Орсоос л юм тийч ядхаар яаж хийж байгаа гэсэн юмны нэг хөлхөний янз байгаад байдаг болсон юм тий. 89 он олон улсын театр социалист орнуудын театрын фестивал гэж одоо хамгийн сүүл бас би тэгэхэд драмын театрт дүнсүрээ салгаж ирчээд орсон байж. Тэгэхэд очиж тэгэл эрэхтэй одоо нэг гарын бэлэг авчран штэ. Тэгээ гарын бэлэг гэдээ авчирч байгаа юм нүгээр ийм нэг юм гялгар ийм цаас та юу нэг орс саван жимсний ийм зурагтай савангууд тэгээ нөгөө нэг одоо нэг удаагийн ингээд дэлгүүр болгоно ингээд май май гэдээ өгөөд байгаа гялгаруудтай шүү дээ тэрээ зурагтай бичгтэй тэр чин байдгүй тийм гялгар байдгүй эмээнэр ийм өөртөө ойсон тор барайл явдаг гэсэн тийм гялгарууд ингээд авчраа дээр нь тэгээд нөгөө кофений гэсэн ийм бох тийм бох тавайл ингээд хүн нэг савантай ингээд амир билээ шүү дээ. Космос гэж тамих, орос тамих.
Стог гэдэг нөгөө 100 100-ийн зурагтай юм хар хайцтай. Чи миний мэдгүй юм байна. Тийм. Энэ орчин. Энэ орчин. Арай нэг хойд. Шинэ жилийн бэлгэнд хэрэг акцент өгдөг байсан байж байгаа юм байна та. Оо амар акцент өгөн шүү дээ. Тэр чинь нэг тийм өвлө өвгний зурагтай дотоод үлдвэрийн зурагтай тийм дотор нь мандрин аль юм тэгэл одоо бичэнд чи юу гэдэгс ховор нань. Хаа нөвлийн өвгөн энд дүү шинжилдэв үү? Тийм. Би бол шинжил манайх бол юу яадаг вэ? Шинжил нэг ачаал бүтэл өгдөгөөс. Христмас юм баяр та. Нөгөө Нью-Йорк бид чинь жоохон багтаа. Манай аав чи худалдааны төлөөлөгч юм байна. Би арай нэг юм матдаг ш та. Нью-Йорк моргэд дими содёрсних. Юу яагаад? Цэцэрлэг 5 дугаар цэцэрлэгт байхгүй юу? Нөгөө дөрөвш бад гэж цэцэрлэг байсан. Одоо энэ нөгөө Саматалын хойд нөгөө жим абал хойд тэнд бас энэ бас нэг орс цэцэрлэг болоод тэрмүү нэг гайгуу дарга нарын хөөтөд явдаг. Тандаа машинаар аавна. Хөөтүүдээ. Улаан номертой машин. Улаан номертой машинаар аавна. Сайд нэр гэсэн үг байхгүй юу? Би өстой амьдралдаа аавыгаа насаараа гуугаа чадахгүй шүү дээ. Намайг амьдралдаа нэг удаа машинаар авч үзээддэг л дээ. Аа машин байхгүй юм чи. Та машинаар авахулчихсан уу? Би ямар юм нэх машин яах вэ? Йой. Үсрэх хүмүүс дээд. Стоп хат гэж хүний өмнөөс ичгч амар. Яг цэцэрлэгээ ярих юм бол баг би жахвалж үзье. Үгүй ээ. Одоо саяхан штэ тэр би 88 он зэрэг салагдаад театрт орсон. Тэгэхэд одоо жаргал сайхан хасар жаргал сайхны ангийнхан комро төгсч ирээд ингээд жидэ тэр арай ах уу? Аа. Тэдрээс хин жаргал сайхан дөрөв. Тэ 1 2 лах. Тэгээ тэд нар чи дөнгөж төгсөж ирээд тэгэд юу яаж байгаа. Нөгөө маныг бодвол нөгөө Папановын шавнер Москвад театр урлагийн их сургууль төгссөн юм шиг. Тэд нар чи маныг бодвол их юм үү? Нөгөө Погодгийн Папановын. Тэ Папановын шавнер шүү дээ тэд нар чи. Тэ. Нөгөө нэг доор болоо тэр гэдэг тэ. Аа нөгөө Погодгийн шавнер юм уу? О нуупо гэдэг гоё ярьж шв. О нуупо гэдэг шэмдэр бүс. Тэ нуупо гэдэг. Том жирэг шэмдэр байх хэвээр байш. Тэгээд бид нар нөгөө доллар гэдэг юм байна тэ. Манус цөөхөн харасан. Тэр мөнгөөр Баянгоолын шоп гэж байлаа шв одоо. Тусгай хүний дэлгүүр зөвхөн валютаар бодлоо. Их гоё юм хэрэгтэй дөрөг. Тэр гоё хүнэртэй нүд орж нүд хожирлдаг юм. Тэндээс ингээд хорпор нь юу авч байгаа байхгүй. Кола, Пепси. Па. Тэгээ тэрийг ингээд театраараа зугаалганд явууч. Тэрийг ингээд бол. Яа. Гатад байгаа ч юм шиг сэтгэл. Наад хоолой юм шиг. Наад хоол сайхан биш. 89 оныг сайхан гинэ. Мангар үсрэлтэд явж гэдэг. 89 он заяо. Чингисийн натур дээр. Чи байсан шүү дээ. Нөгөө Цэнхэр мандал дээр. Балчны бод Чингисийн натур дээр би оюутан. Багхгүй юу? Бид нэг ч дадлаг хийж очисон багхгүй. Тэгсэн чинь одоо нэг Монголын их эзэнт гүрэн билүү нэг Японод ирж кино хийдэг багхгүй юу? Японод Бадрал найруулж. Бадрал а? Бадрал найруулж ирэвгүй юу? Натур дээр бид нэрийг байж байгаа. Тэгээ би тэрийг санддаг. Ямар ч Японод ирсэн шүү дээ. Бас давхар ирээд. Тэгсэн чинь нэг юу муу яагаад нөгөө лаац дунд уугаад Монгол ах хамгийн харж ирсэн л та ингэ. Тэгэл нэг сав мав нь хайдаг байхгүй юу хөрхэд чи хаян штэ. Биднэрт олдохгүй. Ердийн найруулагч энэ хэлсэн чих хэрэгцсэн. Аа. Гол дүрийн жүжигчдийн ширээн дээр нь сахарын сав. Сахар. Аа яа яа. Найсант тийм л л штэ. Бидний хэникний бөглөө шиг л юм байна те. Тайгерийн бөглөө шиг. Ер нь одоо тэр яг тэр үед чинь хотын утаа ярьсан бай. Та нар яг бод сандгүй. Утаа гэж юм байгаагүй бах шүү. Ер нь 90 оноос хойш энэ нөгөө наашигаа хот руугаа их нүүдэл орж ирээд нөгөө ачаал нэгтээд нөгөө хот руу орж иж байгаа хүмүүс чинь өөр хэдгээд шууд байшинд орж ирэхгүй шүү дээ. Гэр хорол гэж явж та. Би одоо санахтаа яг 90 оноодод байгаагүй шүү гэн тэ. 97-98 манай гэр үлд өссөн шүү дээ. Наа 2 дугаар анги гэхэрч би 98 онд тасахгүй. Тэгэхэд яг гэрээс гарахад л амар утаа байдаг л байсан юм. Би 2 дугаар анги 3 дугаар анги Тэгэхээр 2 3 98 99 он. За тэр үеэс л ихсэн. Зүгт бол яг өглөө гарахад бол яг ингээ 2 дугаар сургууль руу алхахад бол яг утаан дондор ингэж явдаг гэсэн. Нүүдэл ихсэн. Автоматар ер нь Улаанбаатар хүчний 5-600 мянган хүнтэй л байсан юм шиг байгаа шүү. Одоо энэ зайлшгүй. Одоо сая хэд нэг харах чинь манай нийслэл чинь нэгэд бараг 3.2 гэр хорол юм биш үү? Тий. Пөөх тэр хойшоогоо зүг ингэсэн мэт шүү. Уулруу өгсөн. Баг багтаа нэргүй ахын гэдэг шүү. Нэргүй ахын гэрэг 1-р хороолын
хоошо нөгөө нэг уул идэг штэ. Тэр чи хов асуу юм байсан. Хөдөө шиг бүр уул. Одоо чи юу вэ тэр чи? Манай ихч гадаад руу яваад хувцын сар угаахад штэ. Гадаад байгаа дүүнэр нь хувцын сар угаахад өндөр нь гарахгүй нэ гэж яах. Гарахгүйс гэж яах вэ? Хувцын сар угаалгын машин тэгээд өндөр нь гарахгүй. Тий, нүүрсний өндөр. Нүүрсний. Тэн штэ. Би нөгөө нэг урагшаа ингээл нөгөө сургууль мургуульд явгонгууд тэр чин бүгдийн чамдаандаа хийгээд хийхээс өмнө угаагаад хийж байгаа шүү. Цэвэрхэн хувцсанд аваа явьж байгаа шүү. Тэгэл дотор харандаа очиод онгоолох зүгээр амар үг. Энэ говь мовийнх мэт ноолор говийнх энэ ноолор шүү. Ноолор энэ ноолорын. Нөгөө ноолорын үйлдвэрт олон улсын нөгөө юм үзэсгэлэн худалдаа юмд явдсан юм л та. Тэнгүүд нөгөө утааны өнөр бас гараад идэх тэр мэдсэнгүү говьясан гарангууд нь тэр үеийн говьяс гарангууд нь шууд гэлгууд нь хийгээл Ачаад инхэд үртэл энэ юу үнэртэй дийдэг юм бэ? Танаа гов ноолоч нь үртэл цаанаас ийм үнэртэй юм уу гэж. Нөгөө нүүрсний үнэрэд гэдэг байсан хэрэг. Би чам татагдсан. Одоо би нэг 3 жилийн юм санаж байна. 100 айлын нөгөө нэг арьс өнгөний эмнэлэг штэ. Тэр лөө орох. Би тийш нэг орж үзэхэд эмнэлэг дотор нь коридороор нь утаа явж ирсэн штэ. 3 жилийн өмнө. Тэгээ 3 жилийн өмнө л тийм. Коридор дотор нь ингээд утаа явж ирсэн шүү дээ. Тэгж амар нүрт ингээд. Гэхдээ тийм. Би бас нэг бид нар оройн цагаар дээр их цэгийн зааланд бас сагс тоглодог гэсэн байна. Аа. Тэгээ одоо нэг 3 4 жилийн өмнө их цэг гэдэг үсэг нь харагдахгүй тийм. Харагдсан шүү дээ. Нэр тэр бүр ингээд ингээд бүр ингээд. Оо одоо ингээд. Яг 3 жилийн өмнө л бүр яг тулцсан үе нээсэн тийм. Арай амар байсан. Тийм. Бид нар утаанд амьдрдаг хэрнээ бүр сүулдэ арайчтай болсон. Сансрын бензин колог ба шүү дээ. Тэний тэнд их Тэгээ нэг машин угаалгасан чинь та машин энэ машин чи юу хаана үт энэ нөгөө нүүр шидэг нөгөө юу нэг цуухны тэнд машин дотор машина тавьд юм гэж асууж шүү дээ. Зүгээр гадаал тавьж байгаа шүү дээ. Тэгтэл тэр тийг дортдаг. Одоо бидний уушгаар тэр ихд ордог мэдхгүй байхгүй нүдэн тарахдаггүй ч мэдхгүй л байсан байхгүй. Тэр тэгтээ арай гайгүй зөө. Би тэр нөгөө Баянгол төрийн цагдаагийн 2 дугаар хэлсэн тэр бүр юуны тишээ гэдэг юм билээ шүү дээ. Сансгалангийн тишээ. Тэгээ би бүр утаан дунд ингээ хайж хаад тэгээ ингээд Цагдаагийн газар нь хаана үт юм бол гэж асуух гээд гисэн чи тэнд яг тамхины утад тамхи тачаа хоёр юм байгаа хөөх амар утаанд тэгсэн чи хоёр цагдаа байгаа хөөхгүй яг цагдаагийн газар гадаа тэд чи зүгээр юу ч тоохгүй тэгээ тамхитаа л ингээл гэж байгаа хөөх одоо манай нөгөө өвлийн нээсгэл нь штэ өвлийн нээсгэлд бид нөгөө нэг дундны мюзикл маяг юм хийдэг штэ юу нэг нөгөө экс мюзик гэж хийдэг байхгүй тэрнгөт нөгөө дорны тэнгэр дутаа тэрний аян дээр нэг юм яг 4-5 жилийн өмнө хөөх утаат Улаанбаатарын тухай их нөгөө 5 толгойн тэнд очиод толгойтын тэнд очиод ингээд гудамжинд нь хийхэд ямар ч утаа мата пүш мүш бид тавиаггүй шүү дээ. Тэгээ зүгээр ингээд зүгээр оргоор нь зургийг аваад явах чи зүгээрс танаа. Утаа тавьчихсан юм шиг гой гарч байгаа. Гой ингэн тэгж гарч байгаа байхгүй. Тэгээ өвөл утаагүй байхыг бас тэгэл харсан шүү. Нодн бол. Нодн бол яг тийм өөр болсон. Тэгээ нодлон бол яалтгүй цэлмсэн. Тэ. Гэхдээ тэгтээ одоо ч гэсэн одоо арайч бас ингээд бүр 3 жилийн өмнөхөөс өөр байга. Тийм өөр байга. Бүр ингээ машин харагддаггүй байсан шүү, тий. Юу бол нөгөө сайжирн нөгөө яваанд банг нөгөө банг явсаар байгаа нөгөө сайжирн л гэсэн сайжирдаг байхгүй. А тэгээд хүний энэ нөгөө нэг санамж шүү дээ. Орчин үед хүний санамж одоо дээр үеихээс ч гэдэм үү асар богиносцсон гэж байгаа. Ер нь бол асар богиносцсон. Мэдээллийн 900 ихц учраас хуучин бол нэг мэдээлэл аваад 7 хоногийн дараа дараагийн мэдээлэлийг сонсдог байсан бохоггүй тийм биз дээ. Онцгой үйл явдал болдгоо мэдээлэл байхгүй юм чинь. Одоо бол мэдээлэл чинь цаг цагаар орж иж байгаа учраас өмнөх мэдээллүүдэд ингээд арчтаа явчихдаг бохоггүй. Нэг гоё дуу чөлөгтэй хийх болчихдог. Өчигдөр шөнийн хойно өнөөс болсон үйл явдлаас шалтгаалал өнөөдөр энд чагсаад болчихжээ тийм биз дээ. Тэгээд мэдээлэлүүд тэгж орж иж байгаа бохоггүй. Тэрнээс бол яг тэр утааны үе бол би бол амар санддаг юм шиг. Одоо тийм байгаа шүү дээ. Дээр үед бол хоёр жолооч мөргөлдөө муудалч бол Я тэ стан нөгөө төлхүүр манюал үед юм а барай боддог ус одоо хүмүүс гар утсаа барай боож ирээ. Чао бичнэ гэж тэгж ирэлдэг болсон байгаа шүү дээ. Зодцохоо. Чи юм уу тэгээд байгаа юм аа? Аа шүү дээ. Маа заа юу гэж шууд бич. За энэ бол хамгийн анхны удирдлага. Ашигладаг л байсан үст дээ. Мэдхгүй чи ашиглаж байсан. А би бол ашигладаг байсан. За яста би ашиглаж байгаагүй. Чи ашиглаж байсан юм. Тэгээ тэгээ манай рекорд 67 гэж зургтай ш. Яг надад ч нүүн ингэж нэг мушигдаг юм эвдэгчдэг байхгүй. Тэр нэг юм нэг хоногтой нэг юм. Юугийн мушигдаг байсан олон суугт юм шиг. Тийм ш. Хоёрхан сууг байсан. Тэгээд өдөр хоёр сууг дээр оруулах. Тэгээд ингэдэг. Хоёр тээ.
А монголчин дэж та 1-д 3-д 5-д ч юм уу нэг тийм 7 хандсан. UBT гэж бас гардаг. UBS ч анх UBT. Чи бас их сүулт яриад байна. Зөвхөн Монгол телевиз ОРТ 2. Нэг 6-аас 10 хүртэл телевизтэй нэг тийм 6-аас 89 гэдэг. 6-аас Саяхандаа 89 оо. Амар ирсэн. Бүгд 30 40 жил гэсэн юм шиг. Тэгээд одоо нэг 3 дуус уу гэнэ шүү. Тэргүүрээ нэгтэй шүү дээ. Өлжи пүүс гэдэг. Сүүд ах 90 оноос хойш. Тий. Яг намайг хөөхт багт юу вэ? Сайхан шүү дээ. Тэгээд лаац таванда заталж байгаа юм чи. Чигтэй. Энэ яран ярина. Намайг манай Бат Эрдэнэ нэг шүүмний. Бат Эрдэнэ нэг юм. Би тэгээд 45 таа байсан, хавхгүй юу? Бат Эрдэнэ ч одоо надаас бас хэд залам дээ. Тэгээд ингэ ярьсан чинь өчтөр. Манай нэг найз одуулчих вэ? Тэг л. Оо яас гэсэн. Нэг 2-3 үнтэй зодолтоо гэнэ. Оо яас гэсэн. За яг го залууч зодолтон зодолтол тэрхлээ юм бол нэг мөвгөн харин дундуур нь орж зодсон байгаа гэх нь би нилийн далтаа үгэн мөвгөн орж ирэл дундуур нь зодсон ямар тавдэргүй үгэн бэ гэж бодвол бөөх тийм настай юм бид тэр мөвгөн одоо яг зодлт юм бол тэр өө тэр хэдийн юм байсан гэсэн. 45 таа мөвгөн юм. Үгнэ чи мөө 45 таа үгэн гинэ гэдэг. Гэсч одоо та хоёр 50 гарчихсан тест. Темп штэ. Анх энэ хар цагаан заа юу. Дөрөв үлтэй. Яа, одоо тэрэр өгөн үзүүлнээр шууд галзуур. Тэгвэл өнгөт биш юм чинь. Сүүлдээ пленк наад үзсэн санаж байна. Улаан өнгийн пленк олоо өнгөт болгож байгаа гинэ. Зүр зүг нэг үзүүлж байгаа юм уу те. Ингээд. Ерөнхийд нь жоохон тийм хар, масараа хар масараа сурцсан гэдэг юм жоо өнгө оруулж байгаа. За тэгсэн чинь нэг өдөр би variety чуулга байлаа штэ. 91 он билүү. Ангийн хоёр хүүхэд варите гэж чуулга байсан. Тэд нартай сэлэнг бригад яваад ирэхгүй юу? А би энэ манай ангийн бацаахан гэж одоо нэг залуу байсан. Тэдний тийм пристав мустав анх их ирдэг гэсэн. Нөгөө гадаа дотоод холбоос өлбөтэй нөгөө дипломат аягүй явдаг тийм айл واخгүй юу? Хамаатан зад нь өөрсдөө ч гэсэн гэн. Эдний данх тийм зурх тараал аягүй санагддаг гэсэн. Тийм удирдлаг гэдэг юм итгэхгүй анх. Тэгээ ингээд яг удирдлагын дөрүүлж юм дээр нэг юм пинцлийн шил тавьчихдаг واخгүй юм дурагч нь. Тэгээ хол очоод өөрөө өөрөө яг тэмцлийн шилэг авчихт. Тэгэл удирдал хоог намайг би үзих оронд нөгөө удирдлагын нөгөө юм дэн пенслийн дэх шилэг тавьчихдаг байхгүй. Тэг би ихтэй болохгүй. Өөрөө ингэ болоод байна шүү дээ. Тэгэл гэртээ нэг юм зургтай болох юмсаа гэж бодож исэн чинь нэг варитегаар нөгөө сар гараа тоглолт төр яваад байсан чинь тийш нөгөө тэмц зургтай тоосонд болохгүй нэг юмар бүтээдэг гэсэн тий. Нэг бүтээчтэй. Дээр нэг юм нэг юм бүтээчтэй гэсэн. Тэгээд ингээд уут бүтээ. Тэгээд нэг унахгүй гэнэ цаг тавьчихсан байх баг. Манайхлаа. Тэгс нэг өдөр ороод ирсэн чинь нөгөө жижигхэн бүтээлгээ тавьчих том болчих. Паа гэдэг нь айл гарсан юм аа. Очоод гарсан чинь нэг. Үг зургт. Анх удаа манай гэр. Паа. Үзи. Энд чи удирдахтай байх хэвээр. 21 инч. 21 инч. Удирдахтай байх хэвээр хаа байна? Удирдах нь хаа байна гэдэг чинь. Баггүй гэдэг. Манай авт яас гэсэн. Эйч чи каунтаг явуулсан. Яа, удирдлагаш каунтыг явуу. Орой ээж үзчихэд өглөө явахдаа каунтыг явуучих. Аа, ээжиг илүү хүлээгээд мэдгүй. Хов хийв биз юм. Тэгээ ээжиг ирэхийг хүлээгээл. Яа, ээж ирээл ингээл. Ээж нэг удирдлага нэг. За бажа бажа би ихтэнэ чи. Би тэр хамаагүй гар өрөөдэй гэн. Яа. Бид нар театрт байдаг. Тэгээ нөгөө жаргаланд одоо энэ юуны вигикийн гитсэн. Жаргаланд бид хэд нөгөө найзууд нөгөө лута гэдэг. Бид нөгөө фантами юм энэ хийж мэгэл ингээл явдаг. Тэгээ нөгөө найзуудаараа ингээд яваад түр үлгэрийн нөгөө нэг одоо урд үлгэрийн гэрэд парк дотор тэнд ингээд кино гаргадаг хүмүүс. Тэгээ тэрний тэр кино гаргадаг манай тэр лута гэдэг найзын найз нь Пилставкийн гуйж аваад лутагийн гэрэд Лотаг их өнгөт л үзтээ. Тэгээ нэг баахан юу касет олж аваад лотагийн очиод бүгдээрээ ингээд нөгөө амтлагаараа ингээд сууж байгаа шүнжэггүй кино үзнэ. Өнгөт кино, том телевизээр 27 инч нэг гэдэг телевизээр кино. Тэр гайхам шиг байсан шүү дээ. Би одоо яг асууч хийчихш. Тэр үед чинь одоо тэр үеийнхэр бол том хүний кино те. Престок. Нэг одоо бид нар ярьдаг оо ингээд байчихс ч тэдний хав бит. Тийм бич тийм ингээл ярддаг байсан шүү дээ. Эдрэг одоо мэдгүй. Энэсэг яаж манай хэлдэг байсан. Бидний үеийнхний ч аав ээжтэй дандаа та нарыг яваа шүү дээ. Бүгд айл та нарын үеч шиг аавыгаас болгочиход. Бүгд нэг кино. Я гоё ярьж та. Бидний үе аав нарыг та нарын үе байгаа гэж аав сууж байсан. Тэгсэн эдэр мэдгүй дээ. Одоо 30 хүрсэн юм чи яах вэ? Бүгд Эдэр нөө ерөөсөө авч үздэг гэж мэдэхгүй те. Бид нар нөгөө нэг орон доороо ч юм уу айл болгонд үздэг байх шкаун дээр. Тэрийг аваад ангиараа цоглож нэг
үзчихэл. Тэгээ яг цагаа тэндээ. Тэгээ яг тийм. Ингээ нуглаа муглаа бүх юм ингээ тааруулаад тавьж. Үзэн чи асанхад яг яаж эхэлж байгаа нь яг буцаагаа тэрүүгээр нэг ингээ тавьдаг гэсэн. Тэр яг үзсэн бол азар. Тэгээ шууд тэр бигдэн штэ. Тэр манай ангиухт нөгөө нэг миний зодддаг штэ. Тэр чин жоохон баяа илүү хөхтэйс واخхой юу? Ер нь бол. Тэгсэн чи нөгөө нэг аавынхаа киног аваад ирцэн. Тэгснэ ангиараа дамжуулаа үздэг. Тэгж байгаа алга болчихгүй юу? Тэгсэн чи тэр нөгөө порно кино аваад ирээч ингээд уйлаад ингээд жоохон ирэх юм чинь ирчээ. Хин нат бид нар мэдхгүй мэдхгүй гэ инээгээд байгаа واخхой. Тэгсэн чи аа уурлаад байна штэ. Энийг асуухгүй гэж өгдөж байгаа. За тэгээ яг эцсийн дүндээ та хоёр тийм байдаг байсан уу гэж асуухсан. Порногийнсаа юу ярив? Тэр үед манай Монгол секс байгаагүй. Нэг бүх байсан. Порно гэснээс нэг бүх байсан. Одоо нэрийн нийлээд яхаа нэг юм мундаг юм алдартай бүх байхгүй юм. Хээгүмөг нэг юм бүх байсан. Ирээд онд ч хээгүүг их тоглодог байлаа шүү дээ гэдэг гэсэн. Тэгээс ингээ нэг юм мага дэлмэл өмсцгөөс нэг хөтлөв. Би итгэж сонддог. Та ер нь сексийн талаар гэж юу боддог вэ гэдэг. Чи нэг нэг сайхан бүх хүн чинь секс ярд онгоо шүү дээ гэж бод. Юу гэнэ? Секс гэж юу илэх вэ? Тэр нэг бүх хага авч ийж хийлээ. Тэри тон секси мэдгүй бүх байдаг гинэ. Наяд оны доор бүхчүүч гадаа дотор их явна шүү дээ. Тэгээд одоо бас л манай л алдартай цуутаа аваргууд л бүх юм аваргана. Хэлэхгүй. Бүүнөрөө сууж гад үтсэн юм байна л да. Тэгсэн чинь царай ач юм уу гэсэн. Үт сууж. Уу мэнүс ч одоо секс мэкс юм гэж гөрлөдгийм шүү дээ. Кинаут. Бид ч бүр гурилд юм байна шүү дээ гэсэн. Тэр арай тэр алсан байгаа даа. Тэр их та сүйд хийсэн байх. Эхнэрүүд нь гайхаад чи яагаад энэ аа гэж. Зя дараагийнх нь эн чин флоби диск баг. Энийг бол мэднэ бид нар. Чи зүүн юм. Компьютер гэдэг юм чи сүйд. Энийг эн чи хэдийн баг тань гэдэг байсан. Их усрээс нэг 250 мегабайт. Тийм л. Тийм л баг тий. Хамгийн супер л тийм баг тий. Том 500 юм. 250 мегабайт. Чааж байгаа юм их шүү дээ. Юу гэж хэлээ. Килобайт дээр. Килобайт. Би одоо тэрийг сайн мэдэхгүй. Килобайт дээр. За энэ. Сайн байна уу? За. Окей. За энэ одоо ч флаш наадах ярс гэдэг юу санаа нэрийн нэрэд явах юм. Нэг флаш нэг хүн зүүс явж байгаа хгүй юу? Зүс явжсэн чинь. Хой наач үзье гэдэг нэгсэн чинь. Хой би тий ямааг хөдөлгөөдэ гэдэг. Яасан яг хөдөлгөж болдгийн бүх юмнийх нь байрын сайд гэдэг. Дараад нь сайд гэдэг. Хатгсан дараад нь ингээд толгоо нэр ингэ чиг юм. Тэгсэн мөртөө өөр ойлголтгүй юм байгаа зү. Зүс яа. Тэгшин бас очих үйл хүн болж штэ. Тэ? Тэгсэн манай бас нэг жижигчнээс тэ. Та мэйл хайг өгөөч гэсэн миний хэвдэрцээ гэсэн. Нэр бас нэг жижигчнээс та мэйл хайг өгөөч гэсэн би техник сонирхдаг юм гэсэн. Гучи, Прада, Луитон, Сонс төгсч. Сонсдог гэтг шиг юм болох юм байл та. Хөө юу юм гэхдээ нэг мэдхгүй юм бол мэдхгүйгээ нуух хэрэггүй л юм шиг байна. Эвгүй байдал дөрөн шиг. За, нэвтрүүлэг. Одоо энэ одоо ч ашиглах гэдэг тийм. Одоо ч ашиглах. Тийм. Одоо энэ одоо зарим нэг хувцаг баг арилахгүй юм ингэсэн дээр шүү дээ. Гэхдээ наа чинь бас цагаан цамцны зах маханд бас. Тийм. Амар өнгө оролт юм лээ зур шууд. Тийм. Цагаан цамцны зах. Яг угаалгын машин бол цагаан цамцны зах махыг бол ус тийм. Энэ дээр нь баран цамгаан тавьдаг тийм. Тийм. Цамгаа тавиад. Гэхдээ энэ бас нэвтрүүлэгтэй нэвтрүүлэхгүй бол яаж болж исэн бэ нэр гараар ингэ тийм. Ингэж л угаал. Баран дотор ус дүүргэж болгодог шүү дээ. Цагаан даваа угаал хагсан бүтэнсээ угаалгын өдрөө амарсан юм байхгүй орд ирнэ цагаан даваа угаасараа энэ бол нилийн хойшоо болчих واخ тий хойшоо хойшоо энэ бол нилийн хойшоо болчих واخ за энийг бол би мэдхгүй мэднэ мэднэ хамгийн дээр халаадаг энэ дөө хамгийн дээр үе хүн би л шиг байна энэгээр манай хөшөөж хөшөө эндэлдэг ус тэгээ энэ цогны энэ дөө гэж энэ дотор нэг цог юу нүүрсний цог хийгээд Тэгээ нөгөө нэг савдаг байсан гэж халаахын тулд ингэж сэвдэг. Сэвж чагаад эндүүддэг байхгүй юу? Үй танаа аав их зүгээр явуулаад байна шүү дээ. Эм бодохгүй юм аа. Хоёр насны зүрүүдээр хоёул ажиглаж байна шүү дээ. Яваад гэж байна. Хоёул. Хоёул. Бэнс яг хөхтэй.
Хоёр янзын индүү байдаг байсан. Нэг нь юм, нөгөөх нь бол манай өгшөө гэж нөгөө дээл ойдаг. Дээл ойхороо тэр нэг нь захмах юмнуудын ингээд юм жохоогоор ингэж ангууд тэрийг ингээд илдэг илүүргээд. Одоо хуучин цагаан толгой энэ төр дээр бол илүүргээд зург нь байждаг. Ийм нарийнхан юм жижиг гурулж юм бариултаа. Тим индүү байдаг. Гэхдээ энийг бол яг нарийн бид нар бол хэрглэж байгаагүй шүү дээ. Бид нар хэрглээгүй. Аа зүгээр ийм байдаг гэж мэдэн. Харжсэн хэрглээ. Бай ийм байсан тий харин тий. Йоо. Да шарах. Жохон 2 дугаараа 3 дугаараа ингээс бид чинь захилгаан дүүтэй хайчих гэсэн. Тэний өмнө жохоо байхад хөшөө ээж энэ трийг хэрглэж байгаа юм л харжсэн. Үнс хийн. Тий. Тий. Энд чинь зүгээр ток. Доктор нүүрс мүүрс хийдэг гэдгийг бол би бол мэдгүй л би бол халаа юм дээр тавьж байгаа л ингээ индүүд юм бол нүүрс. Тэ доктор нүүрс нүүрс ток хийж байгаа гэдэг. Тэгвэл нүүрс би анх айгүй үнтэй гэж боддог гэсэн шахмалт үсэж чи 30 эд мянга бараг 40 мянга байсан 37 мянга. Нодлон бол нүүрстэй ижлэх юм байсан те үнтэй байсан те уу ижлэх юм байсан юм а үнэн эдлэн бүртлөө тэр нөгөө шаталтаа шатаалтаа нөгөө нэг хэмжээтэйгээр нь хийх юм бол хямдралтаа тусчихсан байхгүй тэгж байжсан. А энэ жил бол ковид мод гэдэг бүр 75 хямдраад бүр өшөнгөн 50 байжснаас үлдээ 75 нь ковид модоос холбоод 75 болоод өшө хямдраад. А тэгтээ тэгээ 900 эдэнд хүрэх гэдэг чинь бас болж байна. Тийм яг ч. 30 байнгын гарч ирсэн сартаа. А тийм үү. Тэгэхээр энэ чинь бол хангалттай болж байгаа юм шүү дээ. Би бол мэдэхгүй маань яг үнийг хэлэхэд. Би бол ингэж бодоагүй. Тийм. Тийм би бас бодож байгаагүй. Тэгсэн чинь яг бидэртэй харьцуулбал хамтан баг аахгүй. Одоо 900-ээр юу аа. Гэхдээ яг юм орон сууцтай харьцуулбал хамаг явдаг юм шүү. 900-ээр юу аа. Тийм. Маруужи хэдүүд юм. Оо юу? Яна одоо нэг өнгөнд орох гэдэг талах гав шмар би би морууч мэдээд яах вэ гэдэг. Хамгийн амтхан морууч миний мэдхи. Юу вэ? 1100 1200 байгаа. Талах хэд байгаа вэ? За за ин наадах чи яри. За талах гав ик нэг шолоод өгдөг штэ. Та над талахыг мэдхүү. Мэдхгүй байхгүй юу? Одоо бид нар бүгд тэгдэж дэлгүрт ороод талахны үн хардаг юм байна уу? Зүгээр авлаа хийлээ. Карта зурвал карта зурвала ингийн болцсон байхгүй. Гэхдээ хой. Гэхдээ талхаас үнтэй болцсон байл шүү. Нэг анзаарсан чи. Анзаарсан чи. Одоо нөгөө нэг бүөрийн хатар талх чи юу лээ? 1100 шүү дээ. Тэ? Атар талх 1300 хэдтэй 80 эртээ байсан байх. Тэ шүү дээ. За тэгвэл гурван нөгөө нэг зэрэг зэргийнх нэг тийм байгаа шүү дээ. Би тэрүүгээр нь мэдчихв. Гэхдээ би тэрийг үзээд бол заавал юм. Заавал талхны ер нь би зав дэлгүүрт ороод үнэ хардгуу шүү дээ. Нөгөө бүнд нэг юм юмнууд авах чинь нэг нөгөө карта өгөөж гэхдээ төд боллоо гэж талаа өгөнгөт. Тэгээ карт ямар дуусгаж гээч. Карт ямар дуусгаж. Карт юм уу ямар тоодохч. Тийм ээ. Тэгвэл эдэртэй харьцуулгад хямдхан юм байна. 975-д хүрэх гэдэг чинь тийм ээ. Яч 1000 төгрөг юм шиг. Хамаагүй. Догоор зүдээр ярихгүй бол ингэж хагаад ороодож толгоогоороо газар шаах. Чисэн кинонотас Монголын кинонотас над хамгийн амар сэтгэл хөдлөлтэйсэн кино. Ядуугийн зовлон байхгүй. Оо амар тий. Гэхдээ тэр бүр арай дэндүү ёо. Тэрээ миний төө. Тэр жоохон багтаа нэг юун дээр манаа нөө гэрийнхэн доронтод байдаг байсан. Тэгээ доронтод би үзэж ирсэн. Тэгээ би ингэж маа дорнтын өрөө нэг 3 4 өрөө байраа сте би ингээ бүгд нэг өрөөнд ороод учраа. Тэр өрөөнөөс хийж гарч чадхаа байлцсан. Ингээ яг тэндэл би тэ ундаж чадахгүй бай тэр яг голтон ингээд баахан аав ид тэрийнхээ донд ингээд ундажсэн. Тэр анхны юу юу? Тэрнээс өмнө ч трейлер төрлийн аим шин төрлийн кино хийчихсэн. Нөгөө юу гэж бушгүйгөө үлгэсэн бол үлэр гэнэ. Тэрний дараа нөгөө юу гэж хэлдэ? Аа царагчийн нөгөө сүнсэнтэй болдог. Алт амлах цаг гэж. Алт амлах. Оо янз. Нөгөө шээсэн чинь гурлын дотроос алт гараад ирдэг. Тэ нөгөө хөргөч онголгоо сүнсэн гэж суугаад байдаг. Алт амлах цаг гэдэг нь тийм. Оо тий тэр чинь ядуу. Гэ тэр чинь яг нарийнд аим шиг жанр биш байхгүй юу? Тэгвэл драма юм л болохоос тэр биш. Тэр нөгөө нэг алт амлах цаг чинь. Ер нь зөвөр яг цэвэр юу одоо хоррор төрлийн гэх юм уу? Тэгвэл ядуугийн зовлон байж. Гэхдээ ядуугийн зовлон чинь хоррор. Тэр нөгөө нэг нөхөр нь нөхөр нь тэрний кино гэж нөхөр нь нөгөө нэг ингэж явж байгаа нэг хүүхэнтэй танилцдаг нөгөө нэг сүнс үйдэг. Тий, сүнс үйдэг. Тэгсэн чинь нөгөө тий нөгөө буруу ингэртэй дэлтэй хүүхдээр очиад нэг шараа аваад гэрээ тойруулаа яасан чинь нөгөө нэг юм гэрэл ингэ гэрэнд гэлөө нарчдахгүй гэрийн тойрол. Одоо суурын балармагийн тоглосон. Залах юм байсан. Тий, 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 тий. Тий, тий, тий. Яг л тэр үед бидний яг нэг хацаанд л гарчээсэн юм байна. Пи ярьсан чи нэрэ хамт пи ой гэсэн чи эвгүй байгаа тахгүй та нар та хоёр хамгийн анх аав ээж ха хажууд хизээ яг ингээ амсчээсэн эсвэл баригдчихсэн бай. Чамтаа би юм ярих юм уу?
Яг наач байна. 8 дуусар намаа. Би уулгаж ирсэн. 8 л 9 дуусар ингэ ганц би аваг болов. За миний нэг насаараа би авах хажууд төрнөөс оч дахиж арих уугаагүй. Одоо ч ууж чаддгүй. Эвгүй болсон. Гүй бод. Гүй хотлоо ирэв. Яасан гэхээр ийм ягаад цэвгүй цагаан сараа. Гүй гүй. Ягаад ийм болсон бэ гэхээр ийм байхгүй. Тэр чинь тэр үед бол тэр бол яг нэг сүүл нэг аав ингэ зөөрөл өгөөд чинь тэр бол нэг ууж чаддгүй юу нь учир нь юу гэж 20 дөнгөж төрж исэн баг. Тэр үед нөгөө 81 биш 83 он баг. Дэлхийн залуучууд оюутны фестивал гэж болдог байлаа шүү дээ. Тэгээ тэр нь Москвад болсон дэлхийн залуучууд оюутны 13 дугаар их наадамч лээ. Манай ээж нөгөө ардын дуужийн чуулгын тэр жигтэй нөгөө юугаар явахгүй. Одоо аль нэг тоглолт. Тэгээ тэрэнд нөгөө явахт нөгөө дэр үед нөгөө гадаад явдаггүй нэг тийм цаг үеийс. Гадаад явхаар нэгж найрлж гаргаж өгдөг. Тэгээ манай ээж явхаар болоод гаргаж ирсэн аав ажлын газарх ирээд ээжийн найзууд нэг гаргаж өгдөг гэсэн чинь болдотор гээд нөгөө хүүхлийн залгаж үдсэн байсан манай найз. Битээр гаргаж өгөхөд нь үйлчилж яахгүй юу. Тэгээ нөгөө нэг нөтгөөс нь хийж аваад ток гээд нөгөө өглөгч хүн өөртөө гусч байгаа дасарчихгүй юу. Энэ ямар муухай. Тэ нэг юм чи өглөө өөртөө өглөө хийж уугаад таа. Усаа усаа. Тэгээ нэг өглөө галтэрэгний буудлаар ээжигээ гаргаж өгсдөө юм чинь эрүүлж үхэж зэрдэг аахгүй. Тасарлаа. Эрүүлж үхэх юм. Дахгүй юу? Анхны юм чинь. Эрүүлж үхэх зэрэхгүй юу? Эрүүлж үхэх юм гэдэг. Аптэ солироод чи. Эрүүлж үхэх зэрдэг аахгүй. Тэгсэн чинь аав ир гараж авч байгаа. Ээжигээ галтэрэгний буудлаар гаргаж ирэх юм байхгүй. Мөчлөжсөн хүн арх угаа. Яаж байгаа ирүүлжүүлэхэд орсон байх уу? Гараад дэвсэн юм байна. Баригдаа нэгэ баригдаа. Дэлхийн багт. Дэлхийн жижигдээ. Мөн нөгөө ингэ дэвтах татхуул нэг болсон. Өөрийгөө бүргэдэг гэж одоо явчихгүй байх тегэ. Тэгээ өглөө нь аав ирээд гаргаж авдээ. Тэгээ аав гаргаж аваад ингээд явсан чи юу ч дуурсангүй замда. Ойлоол ингээд явсаар байгаа л алхаж явсаар байгаа л манайх тэр нөгөө дуу хуулантай шээ. Тэнд аав оролно гэснээ л яаж юм нөхөв гэл ингээд дотор гэж таймал толгой аван шартна гэж үг мэдэхгүй яагаад гэж мэдэхгүй нэг сонирм байна л гээд 20 нас хүртэл арив аа 20 төйс юм уу тэндөө дуулах байад тийм биш анхны шартлалтыг яриад шүү дээ шартж байгаа нь бол баг тэр байх шүү нөгөө нэг тасарч эрүүлжүүлэг чинь тэр үзээгүй тэгээд аав ингэсэн чинь суучлаа хөргөчнөөс байнг охих гээд арих байлаа шүү Аа заваа тий. Сайбер бит. Цантаа юм арих гаргаж ирээр ингээд яасан шууд стакан ингээд хийгэр өгч жоохоо. Тэгээ стаканы хана гадна тал хөдлрөөл энэ ам аамар цангаал дээрээс нь толгой гаван гаван ингээд хачин байгаа юм. Баам нөхөлдөхгүй. Гайхал. Гүй аваа гэж зүгээр юм нөхө. Дотор чи хачин байгаа ууч ууч. Гэл хараалсан чи аа. Нэрэл ингээд хараадсан чи л уучхад бол гэмгүүч юм шиг. Аа гээ бүчи. Тэр нь жоохон ингэ цааргалж байсан чинь уцгаал гэж шаардаад байна. Тосдол тохиол. Тап гэж тавьсан чинь нэг гар авч ирэв. Оо яасо өөрхөө хошуутаа өгдөө энэ чаар би. Хусаад байсан. Цагт дээрээс охлоо нуулж байгаа юм чинь гараа цухтаач нэр өнгө гэрээ хаалганы нэг замгийн төгжээ. Онгод үүрэг нэг өгч. Гэ самбарчихгүй дээ. Онголоо чадахгүй. Тэр орн аав намайг зөндөө зотсон. Тэгээ зүхтэй гараадсан уу? Тэгээ зүхтэй арай нэг юм зүхтэжсэн. Тэгээ зүхтэж гараад тэгэл тэрнээс хойш аав сухаалт. Дараа нь ингээл нэг аяг хажууд нь уух гал гэрд өгөөсөн. Өөрөөр нь гуйлгаж яаж болгоч чая. Өчрөл аав дагсуулчихсан уу? Усахгүй шүү. Юу ч. Одоо нэг госсон. Бас юм уу? Би одоо бид тарих мархийн ууж үзээч шүү дээ. Аа тий. Миний найз айлнаас холоо их болсон юм байна. Би 9 дэх нэг дэйн шиг байгаа. 10 жил дэссэн. Тэг 9 л юм шиг байгаа. 9 10. Нөгөө ангийнхантайгаа яат чинь нэг юм ууж үзмэрсэн. Нэг юм шил ангиараа ангийн банд нь ангиараа уугаад тэгэл мутлуу яалаад ямар ч толгоо өвдөв тэр арх гэсэн юм шиг хөө тэ толгоо өвдөд гэртээ ороод хевцэн чинь манай ээж би нөөртүүдхээс айгаад буруу араа өвдчихгүй тэгээ ингээд толгоо өвдөд гэсэн ээж оо минийхүү яава зал би нэг шүл хийгээд яасан унснуу мунснуу гэл тэгэл гүүгүүг гээд буруу араа өвдчихсэн ингээд хоол мол хийчихнэ хин юм арх үнэ үнэрцээ надруу ирдгийг байгаа ч
Ни чими. Чими нэг аамир. Одоор цанд биш. Хэлийн шүү. Бос муу харагч гин зү алдаа. Яаэс. Би чам татагдсан. Одоо ингээд та нар чинь 90 донд 20 идтэй 30 хүрч ирсэн тий. Тий. Яг л бидний үе байсан биз дээ. Ер нь бол бид гурван үе тий. 30 гарч ирсэн. Анхны машин гэвэл яг уу? Өөрийн үү? Та хоёрын хувьд тий. Хувьдаа авчихсан уу? Хувьдаа авчихсан. Юу л авчихсан юм бэ? Ямар машин авчихсан? Миний миний анхныч 20 тий тий. Биш 24 тий дэ G class гэдэг байх. Би ч юм уу даа айсна. Анхны машиныг мэдхгүй байна. Лав Lexus байсан юм. Тэгээ дараад авчихлаа шүү дээ. Toyota юу илээ смарт чишээ. Нэг юм жижиг төр. Ясто анхны машин ерөөсөө яг анхны машин авсан нэг тоолтынноос нэлээд шаардлага болсон. Тэгээд үлчиг төр хэлс найзууд хэлж байгаа. Юу бенз байсан биш үү? 200 гэсэн. 200 ч л үү? Бандгар 200 гэдэг чи одоогоор E юу? Бенз. E класс уу? Тийм, бенз. C200 ч үү? А C200. Аа бүр жижиг юм шүү дээ. 400 мянгаар. Тий. Бандгар чи S. А тийм шүү дээ. Тийм, S класс чи бандгар гэж ярьдаг шүү дээ. Нэг дөрөв E сунж ирсэн юм уу та? 400 дөө юм мянгаар. Тий. Арай богинохон, арай богинохон. E класс. Нэг тийм. За нэг жоо богинохон дөө хар тий. Тий, тийм хар. Гэтэ ер нь бол машин чи өмнө бол нөө. Би санаж шүү дээ. Тэр таны анх хэлсэн дээ. Өмнө бол нөө нэг хэрэглээ биш байсан те ер нь биш байсан тийм байна гэж яддаг шүү дээ тийм тийм одооных шиг биш шүү хэрэглээ гиснээс нэг инээдтэй юм нэг хамгийн анх одоо нөгөө нэг S4 гээ симэж хэлээр зам симэж нөгөө нэг гар утсан шүү дээ дөрүлж юм том юм сундаг антинтэй тэр яг анх нөгөө дөнгөж нэвтрэл тэгээд яг хэрэглээд хамгийн анх Монголын хэрэглээд нэвтрэл Siemens гаргасан шүү дээ. Тэрнийг ингээд Mobi comment дугаартай шүү дээ. Тийм Mobi comment дугаар 9911 гэдэг дугаартай. Сарын төлбөрийн шууд 300 000 автоматар. Тэр үе. Тийм амир дөнгөж нөгөө хэрэглэгч цөөнтэй төлбөр өндөр. Одооны хувьд амаг үү. Тэр үеийн 300 000 гэдэг ч дээ. Одоо бид 300 000 гаргахаар хичүү шүү дээ. Сүүд болно. Одоо ч 300 гаргахлаар бас чанга үстэй. Зөө. Тэгээд тийм гар утсан гэд авч үзэж байгаа байхгүй сонирхож байна. Хөдөлж авч юу? Тэ өлжих хүн надад. Өлжих хүн надад. 911-тэй юу? Тэ 911. Одоо нөгөө Алтай 11-ээ яатсан бэ тэгээд. Алтай айлын нөгөө гэрэл батрын барьдаг 911 64 гэж дугаар өлдөн штэ. Тэр дугаарыг чи хамгийн анх авч ирсэн. Чи юу? Айгу чи Алтай хүн юу? Чи юу? Чи юу вэ? Ах 911 хөө. Чи болтгоо. Биш чи бас ихнийхэн ярьж байна. Хамгийн ихний гар утс чинь салаалдаг санаж байна уу? Нөгөө бацаахах нөгөө хошуурлагийн салаалдаг байсан байхгүй юу? Салаалдаг. Гэр утсан салаалдаг. Антинт. Яг тустай барьж явдаг. Одоо нөгөө гар утс. Стан. Бар стандартаар утстай холбогдчихдаг. Гэр утстай холбогдчихдаг. Тэг барьж явчихдаг. Гудмаар барьж явна. Тэг ингээд юу тааруулна гэдэг. Долгион таар. Өндөр байшингийн араар ууш байхгүй болно. Тэг хүмүүс залангууд байна уу? А манайх чиг драм театр ажилласан. Манайх тийм анх удаа би тийм утстай байсан. Энэс арай том. Тэр юм антитай. Бано. Тэрийг барь годмаар их амар. Бацаахан ах. Утаа яриад явж. Бацаахан ах ингээд нөгөө хошуу урлагийн театрын менежер. Одоо заяахын менежер нэлээд том бийтэй ахш. Тэр ахмаа тийм утас байрна. Тэгээд бид нар гайхахгүй. Ингээд ийм утасгүй юм болчихсон бай яа гэм. Гой юм байна гэх. Тэр залангууд байна тэр дээр аа салаа гэсэн дэмждэгс салаа юу би ингэж боддог байсан юм аа нэг юмгаас 9911-д дугаарыг тэр үед хэдээр авч ирсэн бэ сандгүй тийм 3000 үнэгүй юу моби комаас 3000 гар үнэгүй ээ үнэгүй үнэгүй тийм ба анхны дугаар зүгээр л маа гэдэг аа шанар мэдсэн бол олонг дарахгүй яасан дугаар ав хэ мэдтий би сав найцтай бэлгэлцүүлдэг айгүй нөгөө амар өндөр гараад чи одоо 9911 гэж одоо хэд өргөн амар хардж штэ 9911-ийг нэг сольсон штэ Тэг. Түү тэр чинь эрдсэлч. Тэр чинь хүндсэн юм. 9911 харин гэрэл батрах ч гэсэн. Наа чи юу? Өөдөөхгүй яаж юм бэ? Би юу бичих юм бэ? Үгүй ээ, тэр мэрэгэн. Одоо тэр яаж юм бэ? Тэр ахыг одоо очиж уулзъя яг. Үлцэн хүм байнус заа юу. Нөгөө бэжи яваад заяахын нөгөө ашиг орлогын 5 жил ойгоор л. Тэгэд би л тэрийг
ингээд ядсан чинь нөгөө хятадын тал нөгөө заяахын л түнш мүнш юм шиг ингээд хоолнд оруулахгүй нэг би одоо тэр мартдаггүй шүүд хоолнд оруулаад үлдсэн юм аньс ингээд одно маньс ингээд суугаад юм ярьжсэн чил нэг хятад юм арайлах гоцсан жижиг бо ийм том биш жижигхэн ийм уцаар юм ярьжсэн аа гэрлэг ярих юм байна уу гэлтгсэн юм баггүй тэгсэн чи үлзий би ярий гэл тэгэл залхасан чил баярмаа царсан шиг байна уу жохон тэг жохон гэсэн шиг байна уу баяр баяу нөхнө Мон бүр бүрэн дүү яд. Бид гагцсан. Баарын дотор. Шо гэрлүүг би чингис. Вау. А вау гэ одоо сурчаад байгаа юм л та. Түр пөөх гэдэг. Би анх тэгж үтсэн ш тэрийг. Гэдтэд тэр хүн нөхрөөс. Ямар лаг ин гэж. Юу юм? Ясэн. Юу чи пив амгаалгад өгс юм а. Яа. Нөгөө нөгөө саг заяах шиг болдог нөгөө. Ингэдэг сонсон биз дээ. Саг заяа хоёр айлд ороод арх уух гэсэн чинь заяах ингэдэс гэсэн. Саг яг л уух гэсэн заяах. Яхаал ингэдэг. Ямар сэн энэ ууж олдгол юм байна та тавайл. Яах юм бэ? Жахаал уух гэл хүн айлын хүн өөхөл ингэл яг уух гэл заяах харах заяах. Ямар сэн энэ ууж олдгоо дэгтэй арх юм юутайсан амар уумарсагд уухгүйсээр гарч чи яагаад болохгүйс гэсэн хин бид гэсэн юм гэсэн чи яг намаа уухлаад битгийгээдсэн шүү дээ би тгийггүй шүү дээ чи яагаад гэсэн чи намаа мэдтгүй би чи яг ийм ятрага арга төр ийм болчихсон шүү дээ гэсэн тэр шиг сая чи гоо нэг заяах үнхий жоох ядрах төр ийм болчихсон юм даа Нойргүй явахлаа заяах нэг жоохон ингэч нүү. Би жоохон гэтрүүдээд байгаа л нэг жоохон ингэх юм нэг тийм тэр энэ жоохон ухлаар ингээд. Тэ уугаагүй гараад ирсэн гэдэг шиг. Гэдэг шиг юм болсон шүү дээ. Ярьж байгаа сая. Хамгийн сүүлд ямар хөгжим сонсч байна та хоёр? Орчин үеийн хөгжим сонсч байна. Болтох гэсэн чинь мэдэхгүй юм байна. Энэ бол анаах LeBron James юм зэрэг. Аа LeBron-ыг олсон. LeBron сонсч байгаа юм нэг шиг. LeBron James сая аваад таллаа шүү дээ. Яа на битэр бяанда хацга ойлгохгүй дээ. Би энэ хөгхөн хөгжим сонсдог байхгүй юу? Сонсч байгаа юм уу? Тэргээд хэлчихлээ. Сонсч л ирсэн шүү дээ. Сонсч л. Би энэ хөгхөн хөгжим сонсдог байхгүй юу? Одоо сонсдог хөгжим нь. Бас миний ертөнцөд ойлгохгүй юм байлээ. Би нэг зориуд юу сонсдог мэдэхгүй. Яг ямар юм сонсоод байдгийг мэдэхгүй. Гэтэл сонирхол юм сонсоод байдгийг мэдлээ. Би бол л тийм үү? Нэр мэрийг мэдээгүй. Гүй. Монгол миний тогтоосноос дуулаад дуулдаг дуунуудаас тогтоо сонссноос юу л байгаа нөгөө Maroon 5 юм лүү. Maroon 5 дээр үе шүү дээ. Тэр одоо дээр үе хүү те. Би ч бид дээр үе болчихсон шүү дээ. Баггүй шүү. Тэр ч баггүй. Maroon 5 тогтвортой яваа те. Тэр бас нөгөө нэг юу л ямар сармагч ингэж дуулаа дуулаад байгаа. Нөгөө сүүлд нь манай сармагч аа. Биш юу л ямар Monkey хэл нэг дууйсан шүү дээ. Тэнийг тийм дуу гаргаад байсан мэт нэг сонин гэд нэг дуу гаргаад байдаг үстэ. Уу аа гэд болоод байдаг. Таны тиймэр хөөл юм уу сонсож байгаа. Аа тийм. Уу аа тэгвэл Backstreet Boys Center болохоор сонсдог байсан уу? Тэр чинь мэдрэх үе л амтлаг үстэ. Яг сонсож байсан. Цаад чи надаас биднээс дүүх үе үстэ. Насараа бол намаг үстэ. Тэр камертоны үе явах те. Хайрын төлөө зарах нэвтрэл MTV гэдэг сувга гараад тэгээ тэрийг чинь байнга үздэг л байсан. Сонирхолтой гоё. Бид нар чи жоохон нэг ингээд харъя. Өөрөө чи яа. Энэ энэний өөрөө таа. Дилиад юм шиг байна. Өөрөө бас өөрөө таа гарах та. Миний төг ахна. Би хэлсэн шүү дээ. Миний төг. Би чи ийм шиг харъя. Гинэ. Чинь дахин дээ. Хатлаад хандарч. Чиний наач юм аа чи дээ. Би хатдаж дээ. Шинэ жил явчих ёо. Шинэ хараад чи тоор ягаад ингэ Би ингээ болон дээр ингээ тал хөсрөөс угаад нэгнээсээ ингээд байгаа. Энд чи надад цутгаад байгаа. Шинэ жилээр нөгөө нэг Италийн Санремогийн концерт гардаг. Тэгээ нөгөө Англи Манглийн шилдэг хамтлагууд, дэлхийн шилдэг хамтлагууд дуулдаг. Ингээ шүнжэнгөө гарна. Тэрийг л үзэх гэж анжаагаал үр цайтл үзлээ. Тийм л тэгж л байдаг шээ. Одоо гар уцгүй явуулцдаг гац юм дээ. Өмчд тосно. Ой. Тийш. Уцдаг шээ. Гар уцгүй чинь ингээд өглөө гараад багчих шээ. Сургах шээ.
Баян гэр аягүй бас. Тэ хайц буу бит. Ирэх юм уу? Ирэх хүн буу бит. Арих уус юм уу? А? Эхний нөхөр бол тээ. Эхний нөхөр тодорхойгүй шүү дээ. Хаан живж байгаа буу. Тимэс төслөө. Тодорхойгүй. Хаан живж юм тодорхойгүй. Одоо лайв маа хийгээд одоо ингээл амт харалтсан видео кол мод байхгүй шүү дээ. Юу видео кол? Хаан нөхөр буу бит. Уцаар яж чадахгүй юм чинь. Өглөө баяртай ханиагаар болоо тээ. Ара ирэх юм уу? Ирнээр гэж юм. Ари хэдээс юм тедэн цагт ирнэ тэгэл баахгүй. Ирэх юм уу? Ирэхгүй юм уу? Тэгэл баахгүй шүү дээ. Аа үгүй ээ тийм биз шүү дээ. Одоо нэг утга. Одоо ч юм бол тээ. Видео кол болоо. Шалгуулж шүү дээ. Өнгө цай видео кол хийх гэсэн юм байна тий. Видео кол шүү дээ. Тэрийг харуулсан шүү дээ. Энд байна гэж. Гадаад сургуульд явсан хүүхдүүд бол хэл тавца. Тэгээд баярын үеэр цахилгаан явуулна. Эцэг сайн байна уу? Юу захилгаан чи яаж орчих вэ? Захилгаан нөгөө баярын захилгаан гэж юм явуулдаг аахгүй юу? Баярын захилгаан гэж юм явуулдаг. Энэ бараг амьд байна. Захиа бичнэ. Захиа сарын дараа ирэх. Амьд байна шүү би. Хуй одоо сарын дараа ирэх юм бол утна алдагдсан шүү дээ. 60 жилийн өмнө захиа шиг болно шүү дээ. Гэрээс л. Хуй захиа. Гэрээс сарын дараа ирнэ. Одоо өнөөдөр шинэ хитэн бэ? 21 оны 1 сарын хитэн 20 өнөөдөр. Тэгчин цаад эзэн болол Москвагаас энэ төр 20 оны 12 сарын 20 битсэн байх тарах гэдэг байхгүй юу? Би яг энэ ярьчихсан байхгүй. Одоо таалагдсан охин охинтойгоо болцохоор одоо юу яаж уулзаад хаана болцох юм бэ? Нэг болцсон заа юу? Эхтгүүрийн гадаагаар нэг ярьж үзнэ. Тэгэл тэр охин замдаа бүдэрх юм бол тэгэл уулзахгүй шүү дээ. Эмэл юм болдог байх. Тэгэл 5 цагаас гисэн бол одоо тэгэл нэг 7 өрт хүлийн яг 7:30 явах гэхээр ирчих юм болов гэж нэг үзэн тэгэл баг. Самдаа нэг гай нас таар шүү дээ. Гэхдээ одоо бодох юм бол яг тэр үед бас амар гой үнцэнтэй байсан байгаа байхгүй тийм үстэ. Одоо нэг л болцоод авал тэгэл болох нь шүү дээ. Гэхдээ одоо юу гэдэг юм одоо өндийнхэн бол ингээ чатлаа нэгнийгээ мэдчихжин тийм үү. А тэр үед боломжгүй байх нь тийм заавал уулзах нь инкэн дикэн их гой тийм их гой өөрнөх нь биш дээ өөрнөдөл гой явах нь тийм. А тэр тийм учраас юм аа гоё байсан баха тий уулзчих уулзгаад тий тий одоо ч бол тэгэл хөлийн хороо хөх бүсгэл бар бүгдээ ингээ харж байгаа хэвчээ фэйсбүүкээр харж байгаа л шилээд үү бүр харж шилжсэн гэж сонгож байгаа л бүр яг ингэ шиг уулзчих шээ тэр үед тэгэл яг тэр үед одоо нэгш ийм аж юу байгааг واخгүй юм коннекшн байх тий байхгүй зүгээр ингээ нэг юм нам тайван байсан өглөө гараад л тэгэл одоо нэгдүгээр ингээ хөвгөл төчлөд ганцаар явчихдаг гэсэн шүү дээ. Үгүй тийм шүү дээ. Одоо араас нь үгүй хай гэдэг. Үгүй хай байхгүй. Үгүй бид нар ч гэсэн баг байх ганцаар явчихдаг. Би нэгдүгээр ангид байж шүү дээ. Нэг юм үүрдэг сүхтээ тэгэн пенал гэж байсан шүү дээ. Пенал одоо ч байдаг шүү дээ. Дотор нь дөвтөр үзгнүүд тэгээд ингээ нэгтэн шар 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 гэдээ дурддаг байхгүй юу? Тэгээ нөгөө манайх нэгдүгээр суралтын дэс 20 мурд байсан чинь орсын элчин гээ баруудлаар гэж явдаг байхгүй. Яг нөгөө үрдэг хөөхт чинь нэгдүгээр нөгөө шарш шарш яг энэгээр нөгөө алхаа гişгнийг таарна сурцсан. Шарш шарш би тэр март шарш шар гэж явдсан чинь нэг ихс надад таарсан байхгүй. Сайн мэнэ сайн мэнэ. Икс нэг юм бичгсэн чи балаа өгөөч гэдгсэн чи би нөгөө тайлах зүгээр миний дээр эргэ харчих. Икс эндээс чи харж агаад авч агаад биччихэ гэсэн байхгүй. Тэг би эргэ харсан. Тэгэхээр би цаашаа ацсан шүү дээ ард юу ч болж байгаа юм нэг их чи ухамтад юм авч чи болчлаа мэд. За баярлаа. Баярлаа. Зүгээр их чигээр. Бүх шар шар байдгүй. Нүгөө нэг рефлекс байдгүй. Ямар шинэ. Хөөе. Бах. За за грэх бүгс. Кисэн дэрс бах. Пенал авчихсан байж нэ. Хүүхдээ бинал. Яг чиж энэ биналаар. Тэ үзэг тим хавар байсан юм шүү. Аа. Та чи 23 юм уу? Тий. Чернэлтэ үзгэр бичдэг. Одооных шиг биш. Үргэний юм цартаа юм чернэлт. Та 23 гэхэр чинь энэ ганху ахмахтай үе юм уу? Гүү ганху ах чинь ганхугаа чинь Ганху ах чи надаас 2-3 ах. Яа. Хүслэг бодож хэцүү. Очролгой. Тэ ганху ах чи тэ 2-3 болон манай 23 ах. Ганху ах уу? Тэ. Аа. Чи ганху ганху ах ганху ганху ах ганху ах бүр динозавр юу болчихсон шүү дээ. Хойдын ийм ч юм ах ах ганху ах амрга хаа. Өсөр ах гэж. Тий. Мада орон гурд 2-3 ах. Ана дээр. Яа тийм уран бүтээлчтэй уран бүтээл ярихгүй байх амар гоё юм а тий. Юу нэг ерөнхийдөө юм уран бүтээлч хүмүүс ч бид нар хичлэн бас уран бүтээл яриад гэдэг юм ярих бас амар гоё. Йой. Кино ярьж явах юм бэ? А ингээл дуусах яа. Тэгж. Йой.
Ганхуу ах чинь. Ганхуу ах чинь манай хажуутлын байранд байсан байхгүй. Тэг манай их холын хамаатан юм бэлээ. Гинт ээжийн талын. Тэ. Аав, аав. А тийм. Аав наа. Гинт дарам гэж байсан байхгүй. Ганхуу. Хүмүүс битэрийг пямда зогцлоо гэж шүү. За за тэгвэл кино ярих гэснээс гоё шинэ орон бүтээл юу хийж ийн? Тэр талаар ярилц тээ. Өш одоо би ингэж бодож байна. За энийг би чи авах ах бүмд. Юу бүлдэх гэж нөх. Яа, одоо нэр ингэ энэ ковид шүү дээ. Дэлхийн нийт амар өөрчлөж шүү. Тийм баха. Я ди намаг. Яа. Амар задуулаг болох гээд чи үнс тарсан ч алах гэж байли юу. Эн чи нөгөө далаараа чичилж орох гээд нэв шиг. Ганцаар уу. Ганцаар уу. Чирж ороод алангаал чи байли юу. Сайн яриа дуусгая л та. Юу ярилаа? Ковид өөрчлөж. Дэлхийн ста амар өөрчлөж байна. Энэ хүслээгөө одоо аваад яваа. Оо, үлжиг хогоо ирж үлсүүгээ нөгөө яваа. Үлжиг хогоо нараа суулгаа. Хөл нь өнцчгөргий. Сайн байна уу да. Манай охин нөгөө үлжиг нөгөө үлжиг нэг байр өштэй нөгөө бөмбөр ажилт. Нөгөө ээж нь хөрхи ингээд нэг хөвтөрд байсан юм. Сүулдэ би энэ муудад хөрхи. Тэгэхээр чи тэгчэнд 30 итэл оо манай охин манай том ч 6 настай гэж бодлоо 5 настай ч тэгэж одоо нэг 30 30 тал байсан юм шиг бид эдний 30 тал тэгсэн чинь 20 жил юм. Тэгээ гэрт нь орохгүй юу? Тэг алсан чинь нэг ээж нь хөвчихсэн. Тэгэл буу муу халаалан байсан. За за баяртай гэж. За баяртай гэж. Тэгээ гарахснаа нэг баяртай гэж хэлж манай охин хэлээг болох нь миний хүү тэр миний охин тэр эмээгээ баяртай хэлчихсэн. Манай охин очсон. Үлзий үлзий баяртай гэсэн. Тэгээ тэр нэг 5 настай хүүхдэд үлзий хүрдэл эмээ шиг харагдсан. 30 ид настай хүүхд тэгж харагдсан шүү дээ. Яа, бид нар одоо тийм болсон шүү. Тийм шүү. Одоо манай хүүхдүүд бол бид нар амар хайдаж байгаа шүү. Бид нар бол бүр динзаур. Динзаур тий. Чиистэй динзаур, чиис үсчин динзаур. Нөгөө нэг тийм үгтэй төгсдтэй. Хоёулаач залууда ястаа гой залуу байж тий. Ялангуяа би. Одоо ч бүр болж тий. Ялангуяа чи гэдэг шүү тий. Энэ чинь тэгээд байгаа байхгүй юу ерөөсөө. Гэхдээ би Урбан Токийн хит хитэн дугаар таарсан. Гэхдээ яг ингэж амар инеж хийцээ юм. Өөрөө юм ярихгүй гоо тий. Өөрөө чи хамгийн баг ярьлаа тий. Чи бүр ингэж бүр хамгийн амар ингэж төсгөө хүмүүсийг авчирсан юм шиг. Эсрэгээрээ бүр маний хоёр үлжиг нэг шөглөдөг амар тий. Тэр бүр амар юм болсон юм аа. Энэ ёстой ингэ гарахгүй зал. Өнгөс тоглож явахгүй юу? Үлжиг өнгөд тоглож ирсэн тий. Өнгөтэй нийтэн тоглосон чинь хаос байлуу. Байсан. Би чинь 2 жил гараа тоглосон ялаа. Өнгөтэй нийтэн байхгүй юу? Тий. Хавга ах бид жанхных нь юу нөхгүй. Тэг ингээ нэг үлжиг хүн нэг ингэдэг байхгүй юу? Тэг нэг юм үлжиг жимхтэн шүглж чадахгүй. Тайсан дээр ингээд үлддэг байхгүй юу? Хуруугаа игээл бол. Кулисэнд би ч юу хүслэж чилүү шүглж өгдөг байхгүй юу? Тэр нь тэгэл дарах юм хий яВДг байхгүй. Тэгсэн чинь би нэг сахилгуудмаа санагдаад 20 итээсэн. Хүслээ. Хоёлын үлзийг хүгний минут гаруй тайзан дээр шүглдүүлж хөвчихгүй юу? Тийм нэг юм тэгийгээд. Тэгийгээ найруулагч нь байж бас авгаан тав одоо эргээ бодоход авгаан тоглож идэг. Найруулагч нь байж идэг. Чиг тэнгээ бодоод байгаа. Тэгийгээд хоёлоо маргааш нь. Хөгийн нэг үрэл гамж тоглолт болох. Тэгэл хоёлаа ингэ миний амьсгаа дуусан го чи өлгөж яваараа гэж. За. Хүсэл хүслэг амьсгаа дуусан го би өлгөж яваар. Хоёлыг бэлдэж бэлдэж орс тоглолтын дэр. Тэгэл үлзий хүч нь гэлс би чи өгшөглж гэдэг юм байгаас дорнод нь. Тэгэхээр миний амьсгаа дуусан го хүслээр цогт хүслээ шүү дээ. Үргэлжлүүлэл авч байгаа юм чинь. Хүслэг амьсгаа дуусахд би үргэлжлүүлэл авч байгаа юм чинь. Нөгөө хүн амнаас ураг авч чад. Мухараа хугаарай. Хугаарай. Бидэнд хөхрөөд гэдэг. Би тэгээд цуг гэртээ харна гэж мартахгүй. Тогт дуусаад цуг гэртээ харна гэдэг юм. Мац. Антай юу надад дээс. Тогт дуусаад хүсээ аваан. Анаа гэж дүнжиг олдогс. Энэ үнжи орлоо шүүлж яваа. Би чи шүүрч яваалц гэр гараа цоц.
энэ зугатад хайж. Тэр үлээд үлдээд алуулд юм байна шүү дээ. Маргааш нь яг нь үлжиг үг нэг уур нь гар. Тэр шөндөө бол алд юм байна шүү. Явна гэж. Бүрөө амар юм байна. Аа эргээ болох нь ихсээ. Тэр үйл бол ихнэрээ хүн муу айл замраа. Хара ботоогүй юм ийцэн байх. Хара ботоогүй юм. Ингэ залуу байна. Одоо тэг юм яах юм бэ гэж үстэй. Одоо тэгвэл уурлах болов. Одоо гайл баха. Өөр. Одоо тэгвэл бид нэг тэгэж шүү. Тэнийг зүн чадахгүй юм. Тэр мөрөө. Чамаагүй. Чамаг. Та хоёулаа бие бинийгээ хийж яах юм бэ? Хөгшин болж таарваа. Хоёулаа найранд дэ. Хоёулаа найранд. Ош хийр хэн хүрлээ мань хоёр хүрлэх мань хоёр нэг юм. Хүрлээ хоонроос түү. Хүрлээ хоо. Хүрлээ. Хүрлэж хүрлэхгүй. Хүрлэхгүй. Гоочтой. Бид тохиолдолд манаах. Биш. Хүрлэгөө мань яри нэг жоохон нэг 100 татах гээд орохгүй нэг бааранд. Тэгээс чи хүрлээ нэг 100 татах гэсэн. Хүрлэх гоо гэж. Тийм. Яхан бай дараа нь хүрлээд ойлоо алуулна шүү дээ. Хоёулаа нэг нэгэл хийж шиг. Хөндлөнгийн дайсан бэлдээд яхан алан заадаг чинь. Хүрлээ очсоо. Нэг нэг хүрлээ бол нэг 100 грамм татчих гэсэн байхгүй. За. А би бол пяв уу гэж бодчихсон байхгүй. Нэг нэг хөрөш пяв. Тэгээ бааранд орол хоёулаа ингээд гэсэн чинь нэг үйлчлэгч охин ирсэн аа. Ирэхлээ нэг тэр. Нэг 100 грамм арх. Тэгээ нэг хөрөш пяв гэд. Хин хин алийн ухаан хэлэг байхгүй. Явсан ч. Аалдэрл нэг охин гэсэн чинь. Алийн хинтэн пяв нь хинтэн архи нөхөө гэдэг гэсэн чинь хүрлээ. Цариг нь хараад өгөхгүй юу гэж харж хэжсэн хүрлээд архи нөхцөн байсан. Нэг баатар цагаан болгоо нам пяв нэг турхаа бор юм бол энийг архиных. Яг хүссэн хүснэр өгөөд зүт энийг давтлаа. Наад хэсэг чинь нөгөө манайхаа баригаад явж байхгүй өнгөт нь тэгэ. Тэгээ ингэсэн чинь нөгөө баталжаа ах баяр магна зөхөө манай толбоо молбоо ингэдэг. Ингээд явсан шиг төрүүлээд нөгөө нэг архи аяглаад ингэ өгөхгүй ингээд ахмад дүнд нөхөх гэдэг. Ингэсэн чинь баталж яах. За хин ахмад юм шиг энэ л харж байгаа л өгчихгүй баяр магна гэдэг. Юу вэ танараас бүр 12 дүүс. Юу 12 дүү үлжигээс 12 дүүс шүү. Би чам татагдсан. Чи бас тийм бодож байна. Би бас тийм жоохон бахад бүр тийм төсөөлж байдаггүй. Юу нэг нэг харж ярих марга. Чич бас ингээд ийм ирээдүг хараад идэв юм шүү. Үзмөр чим бэ. Утас биш гэж бодсон. Утас байхгүй шүү. Бүр ийм юм танарт яриа заяа. Одоо би тэр айлыг хэвээ ямар сайн айл гэж боддгоо шүү. Нөгөө цагаан сараа бууж хөлдөдөг штэ. Манай гэр юу гэсэн мэхгүй балконгүй байхгүй. Одоо манай ээж балконгүй байхгүй юу? Тэгээ өвөл нөгөө бууж хөлдөдөг штэ. Өвөл шүнжингийн болдог үстэ бууж хөлдөн гэж чинь эхнийхээ гаргана. Тэгэх хэр манайх нөгөө юугүй байхгүй балконгүй. Тийм сайхан үе байсан байхгүй юу? Таван давхар жамин сүрэн гэж нөгөө цохолч ус жамин сүрэн гоо хөөхтэн цохолч. Манай аав маавал жоох найз байсан юм шин байрны найз нар байхгүй юу? Тэдний балконтой байхгүй юу? Хоёр өрөө байрны Ата жамсрынго унтдаг тал нь балкон таахгүй юу? Манайх балкон үгүй заяа. Орой 10-аас хойш манайх бууза хийн штэ. Цагаан сарх бууз хийгээд нэг өр тавьж яснаа. Би там 3 давхраас 5 давхар руу авч удаг гэсэн баггүй бууз. Айл унтж байгаа штэ. Одооний та нар сэтгүүр боддоо. Яасын бууз өлдөө яа. А тэг тэг гэл. Тэгээ жамсрынго унтж байгаа штэ. Тэгт баг өвөл балконы нонголгоод бууза балкон дээр тавьчих хаалга наач яа. Хаалгаа дэ хүчээр. За босод хам. Тэгээ жоохон байж ясна. Өмнөг оч бууза хөлжиггүй шалгаад ахаал шин 11 цаг. Яасан бэ? Бууза хөлжиггүй шалгаатай. А хөлдөг байна ингэ. Ингэснээр бол үүр цайлгад өгсөн шүү дээ. Тэр айл нь уурлахгүй. Нөө ер нь яг тийм байж шүү дээ. Нөгөө телевизэртэй айл гэдэг чинь 70-аад оны ихээр одоо бидний хүүхэд байх үед юу вэ? Ингээд хажуу айлын хөлөөсрүү айлын хүүхдүүд мөхдөд ингээд орж ирээд кино үзнэ. Нөгөө эсто нөгөө нохотой дөрвөн танк чинь километр бүрд тэгэш яхамд юу юу чийд тийм киноуд үздэг шээ. Одоо дөрвөн байртай дөрөв өрөөтэй айл нь штэ. Манай хадмынх энэ цирк ажилт дөрөв өрөө байртай байсан гэж байна. Тэг хажуудлахны айл нь хоёр өрөө баггүй юу? Хажуудлахны айл нь хоёр өрөө. Манай хадмынх хоёр өрөөтэй ирнэ. Олон хүүхдтэй. Манай хадмынх дөрөв өрөөтэй нэ ганц нэг цөөхөн хүүхдтэй байсан шүү. Тэгээ ажилтгах айлгад ахшвал манайх цөөхөн хүүхдтэй юм чинь танайх олон хүүхдтэй хоёр өрөө байраа салчигаасаа салчдаг гэсэн. Дунд зүрх мөрө багхгүй. Сүн багц.
1-2 Тэгсэн яасан ч нэг цирк ажилтлаа шүү дээ. Орос гүр ажилтлын нэг саарлаа шин байна шүү дээ. 14 А. Биш 14-ийн Б А Б гэдэг. Тэрэнд нэг хоёр өрөө байр төрөөслөн гэд нэг хүн тэгж бацах гэж биологи ухааны доктор мөн. Би нэг хүний чанар ярих гэдэг байхгүй юу? Хүний мөс чанар яриад шүү дээ. Би нөгөө эрдэмтэн хүмүүс чинь өөрөө нөгөө эрдмийн нөгөө юм ёс зүйтэй хүмүүс чинь яг сони юм л шүү дээ. Тэгээ ингэсэн чинь тэр бацах гэж шинжилгээ ухааны доктор настуун байсан байхгүй юу? Тэгсэн чинь манай аав өөрөө ангаахын доктор мөн байхгүй юу? Тэгээд хойло очиад гэж чи зарахгүй мө гэсэн чинь би төрөөс нэг очиний бүсэн зарчльтаа гэдгсэн чинь тэр зарыг гэсэн байхгүй тэр бацсахгүй. За. Зари 2 сая төгрөгөөр зари тэр үеийн 2 сая төгрөг бас их мөнгө байсан байхгүй. Тэг манаа 2 сая төгрөг нөхцсөн. Тэгсэн чи тэр үед нэг арчилмаш бол байр нэг хувьчлаг байсан байхгүй. Тэр шилжүүлж болохгүй. Тэгсэн чин манаа аав тэр нэг юм тохирсон шүү дээ. Хойлын эрдэнтэн дээр итгэдэг шиг итгэв чи. Би чинь 2 сая төгрөг өгч чи. Ямар ч одоогор бол ямар ч баримт байхгүй. Одоогор байр хэдэн сая төгрөгөөр 100 хэдэн саяар авч ийн гэсэн чинь 200 300 сая ч юм уу. А тэгэд нэг 2 3 жилийн дараа энэ байр хөвчлөгдөн гэж сонсогдож ирсэн. Тэр үед нь чи манай хоёр хөхтөрө шилжүүлчихэрэг. За гэл гараа өрөөс алсан. Тэгэл яг тэр үрэл юм. Тэгээ манай битэр чин ороод амьдрдэм байгаа юм. Тэр 2 3 жил болсон чинь байр хөвчлөгдөд эхлэхгүй юу. Тэгсэн чинь тэдний тэр байр одоо бидний амьдрал манай мөнгө нөхцсөн тэр байр нь яг тэр бацхгүй байр биш байсан байхгүй охиных нь байр байсан байхгүй охиных нь хүүхэд нь байр байсан байхгүй тэмгүүд нэг залуу хөлтөө чинь яад тийм нэг юм бас нэг гэр бүлийн янз бүрийн проблем болд юм байгаа ч тэгээд байр аавна гээд нөгөө тэр хүүхэд нь ороод ирлээ одоо байр аавна уу одоо энэ гिचлэгийн тэр айл тэр байгаа юм чинь энэ 2 сая төгрөг аав эсгүй бол одоо байр аавахгүй байсан ч болно шүү дээ ер нь бол ямар ч гар бүлийн зорс юу ч байхгүй байхгүй зүгээр май гээд болоо тэгэл салцсан байхгүй гэж би ухаалчдаг юм байна шүү дээ айгаад Тэгээд чи тэг чи байр нөө 6 7 сая төгрөг болцсон байхгүй 2 3 жилийн дотор очив нөгөө хувьчлах тагчлаач бүр үнтэй болчихсон шүү дээ. Тэгээд би аав дээр очиод аав одоо нөгөө хүүхэд нь ингээд унлаа яах вэ гэдэг гэсэн чинь манай гайхад ямар сони доктор л хүн байсан да. Шинжлэх ухааны л хүн байсан да. Ингмэргүй юмд очий гэд аав өтер ингээд яваад чигдэг өгөхгүй гэрт нь ороод аа сайн байна бацхгүй сайн байна нөгөө аав хэр. За бацхгүй миний хөшөө яагаад байна хоёулаа чи нөгөө Шинжлэх ухааны хүний хоёул гараар одоо нэг хар царцаа бариад ингээд нэг гар хөлөө бариад ингэсэн чинь чи юу болоод ингэсэн чинь нүг бацхгүй би мэдээгүй шүү юу болсон юм. Гэхдээ танаа хөөх чи ингэж орж ирсэн гэж байна. Аа. Наашир хөөхтэй уцаар дуудаа. Чи тэгсэн юм уу гэсэн чинь бас нэг тэгс битгий галзуур чи. Би энэ нэг доктор хүнтэй би доктор хүн шиг гар ирсэн юм. Юу яриад байгаа чи? Одоо очиж нэрийг шилжүүл гэж шилжүүлсэн шүү дээ. Супроз. Лаг. Ямар ч гар хөлийн үсхий зурсан мурс юу ч зүүн маяг л болоо. Тэр хоёрыг хоорондоо тэгж ярьсан гэдгийг нь хажуудлаас нь харсан ч хүн байхгүй. Тэр хоёр ярьсан хоёр хүүхэд л харж байгаа юм. Би л байсан байхгүй. Гоё гоц амар гоё чанар. Одоо гэтээ одоо ч тийм хүн бас байгаа. Байгаа байх. Амьсэр байгаа. Байгаа шүү дээ. Сайн байна. Өө тэгтээ тэр үед чи одоо машин чинь баг барьнас үнтэй байсан уу би юу? Өө тийм тийм. Уусаа тийм үстэй. Гэхдээ одоо тийм хүн байна. Сая би нэг хурдан тэ нэг гараж байсан байхгүй манай. Тэрийг нэг 20 саяар зарсан мөнгөний гараад нөгөө надаас юу ч мөнгө шилжүүлсэн юу авах шүү дээ. Гэрчлэг өсөлөг. Одоо 5-6 сар болж байна. Тэ намайг хөлихдэх гэж утсан байх л та. Чи хөлихдэх гэж бодож байгаа юм уу? Эй тэр бүр ярьсан. Яг хоёр дээр би та солимоор байна гэх нэг ажил одоос гайхсан. Шилжүүлчмээр байна гэдэг. Тэр би тэр би шилжүүлэхгүй байж гэдгсэн. Тэр би тэгш яг үнэ хэлдэ. Чи надад тэгэхээрээ би ийш тийш мөн одоо мураа зураа хийхгүй чи надад тэгэхээрээ яг нэг 20 цэр үйд ихгүй юу. Одоо 20 цэр үйд би гармааг байна. Чи яг нэг 20 цэ жоохон сулрангуй чи над руу яриад хойлоо солчих гэл. Одоогонда би тэгчээл байж энэ да. Яг одоогийн байдлаар өглөөс ирээд яах чинь гэдэг юм. Ат наяд онтой. Нөгөө ахトゥнрыг гаргаж өгдөгсөн шүү дээ. Гадахшаа сургууль соёл явах юм аахгүй. Багцаар дээр мана нэг отгон бат гэр ах гадарж өгөх үст найр болоод богоон дээр суухт нөгөө нэг гişүр дээр сүүмүүд тавь. Хүн хав сүүмүүд цоцсон.
Тэгээ нөгөөд чи нэг баг ахтун дээр гаргаад өгчсөн юм чи хөөхийн. Баг бох авчирэн шүү дээ. Тэгэл өрөнд ороод өөрмөрч гэж боддгоо байсан юм аа тэрч. Тэгэд юусэн хоор байсан. Чи юунд уурлаад байгаа юм бэ? Тэгэл уурлаад байгаа. Эндэр чи шоолоод шүү дээ. Үгүй эндэр чи шоолоод. Тана уухи чи. Задуу болох гээд өстө яадан чи. Жохо мэнгэртэй айнад. Дээ хавар байсан байхгүй юу? Гадаа дотоод явхад өстө хавар байсан тий? Хавар байсан. Би өштэй. Манай 23-т нэг юм ном байсан. Нэг юм юу байхгүй юм? Кичээлийн хэрэгсэл ном л байхгүй юу? Тэгээ тэрэн дээр ингээд юм Японы компани зураг Японд одоо ийм байдаг мэддэг гэж Америкт ийм байдаг, Италид ийм байдаг мэддэг гэх юм номнууд бас зург нь штэ. Йоо ингээд манай хот чинь тэр үед ямар хөгж гэрэлгүйс. Стан битүү гэрэл, диско шиг гэрэлтэй тийм хотын зург мөрөг үзсэн. Ийм гоё хот байт юм байж гэл бүр гайхдаг ус штэ. Тэ манай багш багш гэдэг шууд нэг капиталист болгоо хэсэг ангийн хоёр байгаа л капиталист болгоо Орс багш нар айхтар. Дис болгоо социалист бол хорон дурн маргалд болчдаг ус шүү дээ. Та хоёр хоёлоо хотынх уу бүр? Хотынх. Би ил хотынх. Тэ мэдэх үү? Би ил хотынх. Энэ ямар ханд юм? Эм мэдэх үү? Бай. Гэхдээ хотын хүн ингэдэг гэж надад хүн хэлжсэн. Хотын хүн ингэж. Яг хотын хүн биш дээ. Яг хотын хүн цэвэр хотын одоо нэг үү Угшил ухамсар ба штэ. Бараг долоот хуйс гарч ирдэг гэж хэллээ. Тэгэхээр энэ хүний ухамсар хэрэггүй. Итгэж болохгүй байхгүй юм даа. Учир хэдэн хүн дэр. Чи бол гур цаг ах чин. Готын гэж бит бодлоо яраа бурхан биз. Ав готын штэ. Готын. Тэгдэг гэж хэллээ. Яг цэвэр ухамсар. Яг нөгөө нэг хотын ном журмаараа явдаг одоо нэг хотын жигэн иргэн ба штэ. Тэр Одоо ингээд хаяа ингээд явж байгаа яг нарийн дээр бол ингээд нэг тийм машингүй зашингүй бол яг нөгөө тасраа шугамгам дээр хүнд эргэждэг штэ. Тэр чинь л нөгөө суурьшмал хөдөөний зан нөө. Байхгүй л юм гэсэн үг байхгүй. Цугалж яах гэсэн үг. Яг хатын иргэн бол яг л нам журам юм бол яг л тэргээр явах хэрэгтэй байхгүй. Тэгж ярьд юм бидээ. Долоо үеэр готод амдэрсэн хүмүүс гэж байгаа. Яста юу вэ? Тэмүүгөө мөмүүгөө төржөөс тийшээ бүр явах нь ааш. Дүнгэж үү? Болоогүй. Хэдүүлээш нилээ юм болох нь дээ. 30 удажиж бас хөдөө гөрөөл. Тэгтээ энэ нара яг нарийндээ бол манай монголчууд шүү дээ. Аамар юм юмыг хурдан сурж байгааз. Одоо ингээд гудамжинд За ресторан дотор би нодлын жил нөгөө фестивальд яд урчин жил тажиг хөстэй явлаа. Пүүх нөгөө ресторанда байна нөгөө тамхиг бол байг болж байна. Одоо хажууд нь хүүхд мөнхд байна. Тэр машин явгооны зам дээр машиныг бол чөлөөдөд тавьчихна. Тэрэндээ энэ эмзгэлж байгаа нэг ч хүн алга нөгөө өөртөө социализм бараа. Нөгөө юу шиг нэг удирдлагтай болцсон. Орц мор шиг болцсон нөхөрч тэр тажигстанч. Бөө тэрэндээ эмзгэлж яах гэж алах. Бид нар гарч юм тамхиг татгаар бол гарахгүй бол эвгүй өргөд чадахгүй л шүү дээ. Эвгүй хүмүүс их дотны чинээ байлдаг. Гэхдээ нэг эвгүй өргөд ерөөс болохгүй юм. Өөртөхгүй. Цорцсон байлээ. За тэгэрлэн төхөр манай монголчууд Улаанбаатарчууд хэзээ ингэж гарч ирлээ. Хот өдөөгөө. Ямар мандаг байна. Яг ногоон гэрд яс. Ганц нэг сандарсан хүн бол нэг ичин гэж гарч ирлээ шүү дээ. Хэзээ вэ те? Амар хотны юм суралцж байгаа байхгүй. Одоо За та нар ч мэднэ. 90-ийн донд нэг машинтай болсоо чинь хоорондоо нэг жоохон нэг юм нэг халт нэг шахан гут ингээл шахаалаач юм уу нэг яа гэдэг гэдэг үс шүү. Одоо тийм байхгүй болсон байгаа юм. Тэгэхээр манай монголчууд бол амар мундаг юм. Хортон энэ имийг ингээд юм дасан зогсож байгаа байхгүй. Шүмжлэлийг хүлээж авахгүй байгаад байгаа юм шиг мөртлөөс энэ пешн шүмжлэл өмжлэгийг хорсон байх юм байна байхгүй. Би ч юм татагдсан. Бид нар ингээд нэг төрөний нэг хүний нэг санамж гэдэг нь шүү дээ. Яг нариндаа ингээд цөмөр ингээд 5 жилийн өмнөхтэй 10 жилийн өмнөхтэй харьцуулж чадах юм бол бид нар амар хөгжөөд байгаа байхгүй юу? Дэвшилсэн дээ. Юу амар дэвшилсэн. Дотор нь яваад байгаа болохоор өөртөө сайн нөгөө төрөө ярьлаа шүү дээ. Бид нар хүмүүс хамт хөгжөөд өсч байгаа мэддэгтэй байж. Бид нар хинж баян тансаг амьдраагүй ч гэсэн ингээд юмны үн харахгүйгээр карта зурдаг лсэн байхгүй юу? Энд чинь амар том дэвшил байхгүй яг харахгүй байх ёстой гэж байгаа юм биш л дээ. Ер нь бол тийм ээ. Нэг тийм шууд айгүй хурдан хөвшил болсон. Хөвшил болоод ингээд орч мооч. Тэгээ сая маска зүүх хөлтөл ямар хурдан зүүж байна. Танк гэл
маска зүүгээрээ ковид фан гэдэг. Энэ чинь нөгөө монголчууд нөгөө магадгүй нэг ярьдаг шүү дээ. Нөгөө ийм цэргийн зохион байгуулалт сайтай генээс гэдэг чи яг амар хурдан. Тэр очер мочер займаа барьж байгаа бол л чамлахааргүй байхгүй. Хөгжил гэдэг нөгөө сэтгэл зүй юу гэдэм бэ? Тэгэж одоо юу гэдэг угамсар гэдэг юм уу? Хөвшил ч гэдэг. Мундаг хурдан сорж шүү бас л. А? Үнэ үнэ. Одоо шил манай хүү 2 дугаар ангид сургуулаас насан чинь өөлдсөн зогсч ин гэдэг. Цаана 3 4 нэг юм 7 8 дугаар ангийн хүүхдүүд явж байгаа байхгүй. Лаза хайчих. Яасан минь хөөс өүлээд ингээд. Яасан минь хөөс сэмү 3 ахс лаза хаяад ингээд нөгөө чифти намаа дагаад ингээд л дэр. Насны яваад бүгэн дагаад. Хатчих гоц. Бүр яг хөстөг хөст. Тэгээд найруулагч нарыг гай. Нөгөө жүжигчдээ тоглохлоо дагаад ингээсээр байгаа нэг юм бол. Тэгээ манай хүү өүлээд. Битээ лаза битээ хайхсан чинь шууд гүнд ингээд хайлаа маялаа гэдэг. Тэгээ би хүүдээ баярлж байгаа юм. За манай хүүхэд бол ямар ч гэсэн гудамж цэрэг хайдаг хүүхэд болж байна. Мөн үү те? А тэрний ямар ажил хийх нь ямар мэрэгчлээ байх нь ямар болцолтой гэнэ сэтгэх. Ста хинт юм биш өөрт нь л тийчих хэрэгтэй. Ямар ч гудамж хогоо хайдаг уу байна. За шүлсэ хайдаг хүүхэд бол чи манай хүүхдүүд гэдэг. Би баярлж байгаа юм. Миний л үүрэг. Тэгэл болоо. Тэгээ очиад нөгөө 3 хүүхэд төр очиж байгаа байхгүй. Нэг нь 7 8 дугаар ингээд хүүхэд байсан. Тэгээ миний дүнд ягаад лаза хайсан бэ гэдгсэн чинь. Гэхдээ яг зүгээр хайсан хаа гэдэг. Ара ийм ч яг хөөх таануудыг битээ хай гэж яах чинь миний дүнд яаж чанд ийм мундаг хөөтөд өжигч ууштраа хагаал гүччихвэл хол очицсан бараг 100 м-ийн цаана очицсан гүччихвэл лаз аваал хогийн санд хийчих واخгүй тэр манай хөөтөд ингээд айгуун мундаг ингээд ийм очин хөөтөд амар мундаг юм уухай юу хүмүүс яриад байгаа хүн ч нэг уй уйдээ жоохон дургу байдгийг гэхдээ манай орчин залуучд амар мундаг болоод байгаа ухаан зүг бас тэгвэл бас зүгээр те ухаандаа тэр нэг сошиалтны яриадсан нэг настай хүн автобусны хойлд нэг охинтой хэрэлдэдсэн шүү дээ нэг юм би бол жишээлбэл тэр хараад би тэр өвгнийг л би гайхсан байхгүй хүүхдч хүнтэй дөрөнгө нэг барьж аваад ирдэг шиг муу ямар минь гэн яах нь тэр миний дүүгээ л хэлсэн миний хөө миний охин гэж хэлсэн бол тэр охин бол яах чи баг тэр өвгнчийн иргэлд альчихсан шүү юм зүгээр суугаад дахт нөтөөлм үү өглөө болохгүйгээр хэлээл нөгөө хүн чинь нас настайгаа хэмжээгээр байж таахгүй ирэмбэр тэ ухаан дийм багс таахгүй чимээгөө тэ тэр охиныг бол устдаар бас ямар ч нэг юм залуу хөхт бол бас бачуурахаар хэлж илээ шүү би чам татагдсан за ерөнхийдөө бол дуусч байгаа оо за стай хүмүүс. Яг яц. Энэ настаа өндөг. За, та хоёр өөрөө мэдээд аваарай. Би ингээд тавьчих. Аа, дөрөв жас настаа шүү. За, за, одоо оноо. Яг ихний настаа нарчих юм чинь. Энэ ямар хөнгөн дураг юм бэ? Ямар өнгөн дураггүй л та яг юу байна энэ юу юм бэ ямар хөнгөөгүй л та яг ондаг хийгээг байгаа нэг билэгсэн нэг дааж ядад харддагсан ондаг тэнд байгаа тэгээ наач нэг спонсор юм бол өгөөчтэй харуулаач тэ тэр үгүй спонсор шиг дараа ондаг яа гаргаж ирсэн сайн мэдээ. Тэгээ ондаг нэг шиг ингэ хийчих тэ. Фуд фудтэй юм байхгүй. Ха? Спонсор юм байгаа үү? Би нэг спонсор шиг амар шидэхүү. За чи камераас тусна ингэ холд ингэ. Вау! Лимон коло! Натай юу юм байж болно гэж юу? Ийм аз амдэр тохол гэж юу? Бидний дараад ийм гоё тө шууд. Яа. Манай гэрээ итгэхгүй дээ. Эцэг дээд л ухаан да. Яа. Америк та заа заа яа. Нин солирсэрэг. Урбан токен ерөнхийдөө нэг 2 жил гараа явж байгаа. Тэгэд учирд битээрэл ерөнхийдөө хөртлөгч гэж баг явдггүй. Тэгээ одоо ингэ нэг сэтв явчихсан бид нэг хоорондоо ярилцсан явчдаг учраас бараг хөтгөж юу байдггүй. Гэтэ өнөөдөр бол зочд маань амар сонирхолтой байсан учраас асуух юм амар их байла. Тэгээ яг урбан ток дээр бол яг нэг хөтлөгч юм шиг санагдсан анхны дугаар байла. Тэг. Амтга пиво зургатар гарлаа. Татам яриад хажууд нь пиво гал. Яаж юм бол очоод та мөн. Яг ингэж л та.
яг нөгөө нэг уурлах гарацнаас арай доогоор. За за за. Тулгач. Тулгач л тэнэгтэй байж. Би за яг тулгах гэж байна. За бати яа бати. Одоо манай охин 18-т 13-т ахгүй баганд. Би орж ир анда юу нэх юмгүй анда амар дуртай юу. Юу энэ антах юмгүй анда анд юу гэж яваад танда. Мангар дуртай юм л цаадч. Ант. Чи дуртай муртай юм байхгүй юу тэгэж ярих. Амаа. Окей. Тэг ингээ 230 минутын дорш ярилцлаа. Тэг одоо яг үзэгчдэд бол хэдэн метр өрхийн мэдэхгүй 230-аараа 230 минут байл бүрлэх гоё юм. Тэгээ энүүгээр орол бас манай Urban Talk хамгийн урт дугаар болох байх. Тэгээд баярлаа. Тэгээ өнөөдөр бол маа учирт маань хүслэхтэй автагамдуур суучраас авта гинэ. Би чиний аав байсан мó. Би чи чиний аав байсан. Юу бол таарив. Учир маань автас орлоо. Орсон учраас ерөнхийдөө бол нэвтрүүлгээ эхлүүлээ төгсөх нь би байсан дээр байна. Би чамд талархаа. Баярлалаа. Ирсэн зочдтой маш их баярлалаа. Чиний бүлэх тансаг бүэн дуу чихэн татагцсан. Чиний гоё алхаг